За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст Америкт сурдаг цацаатайгаа ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэдэг подкастыг, цуврал подкастыг эхлүүлсэн байдгийг. А тэгээд цацаа маань бас нөгөө талаараа хичээл ном ихтэй юмаа билдэж байгаа хооронд би бас энэ талаас нь бас одоо Монголд байгаа одоо бацтайгаа даваа далаатай хамтдаа яг энэ сэдвийг хүрээд гэхдээ нэг салбарын одоо яг чимхэж аваад гэх юм уу та тий. Одоо бас ирээдүйд бидний яг юу хүлээж байгаа вэ гэдэг подкаст өргөжлүүлэхээр болоод байгаа маа. Тэгээд хамгийн гол нь өнөөдөр даваа далаатайгаа ярих гээд байгаа зүйл маань болохоо ирээдүйд монголчууд бидний юу хүлээж байгаа вэ гэдэг тал дээр өнөөдөр фокуслаж ярих гэж бодоод байгаа. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За сонь сайхан юу вэ? Хойд одоо уулзалтаа үгүй. Та нэг номны орчуулга одоо баг дуусчихээн. Аха. Бас нэг дойсон ном байна одоо ерөөхдөө. Тэгээ тэр ном байна нөгөө нейро маркетингийн тухай. Аха. Тэгээ нейро маркетингийг ашиглаад хэрхэн одоо бараг бүтээгдэхүүнээ борлуулалтаа нэмж болох уу? Аха. Одоо уулзалт ярилцлага хилцээрийг одоо хэрхэн одоо үр дүндээ хийж болох уу гэсэн юм гол гол аргачлалуудыг танилцуулсан маш сонирхолтой ном байгаа. Вау, бараг энэ маркетингийн улсуудад гарын авлага болсон юм шүү. Тий, ер нь бол менежмент болоо шийдвэр гаргагч нарт зориулсан юм төлхөө зориулсан ном. Тэгээд нэлийн олон шагналыг хүртсэн. Тэгээд нэлийн олон тийм экспертүүдийн хараанд одоо нэг ревю гэдэг штэ нөгөө дахин одоо танилцуулсан юм. Тэгээд Америкийн нэгэн улсад байдаг компани Sales Brain гэдэг. Тэгээд 20-р жилийн одоо нейро маркетингийн туршилт судалгааныхаа үр дүнг нэгтгэхэд ингээ 18 он тийм persuasion code буюу одоо бидний орчуулжаар бол одоо итгүүлэх одоо нууц гэдэг юм уу те. Па тийм одоо хүнд яаж итгүүлэх үү, ер нь хүний тарих яаж ажилтгийн түүнд одоо яаж хэрхэн нөлөөлөх үү гэдэг юм гол гол яг амьдрал дээр туршигдсан тийм одоо аргачлалуудыг хэлэлцүүлэх танилцуулсан юм. Ном утгагүй одоо монгол хэл дээр хэвлэгдээд туршигчдын гар дээр очих гэж байна. Вау, зүгээр сонсоход авах хүсэл төрж штэ те. За за ном гарсны дараа дахиад хоёул номны талаар гоё подкаст хийш. Тэгээ. Тэгээ тий. За түрүүн подкастын ихэд хэлсэн яг монголчууд биднийг яг монгол одоо хөх толбод монгол энэ хүмүүсийн ирээдүйд биднийг яг юу хүлээж байна вэ? Энийг л нэг яриад хоёул нэг ярилцмаар байна. А тэгээ судалсан, а бас үзэж харсан тий. Тэр зөөлсүүд бас нэг сайхан хуваалцаач. Яг юунаас нэхлүүлдээр. Бас яг Монголд гэж онцгойлж байгаа ч гэсэндээ бас их өргөн хүрээний сэдв л тийм. Бас л их өргөн хүрээний сэдв. А гэхдээ яг ийм өргөн хүрээнийхэн сэдв дээр нь судалдаг одоо ийм шинжлэх ухааны аргачлалууд байна уу гэвэл байна. За. Одоо жишээ нь манайхан нөө синергетик тийм системийн өвчл зүй тогтол гэдэг ч юм уу. Тийм нэршлэр нас мэддэг гэж магадгүй. Аха. Өөрөлдөл одоо маш том корпорац эсвэл одоо маш том улс гүрнийг одоо бүхэлд нь нэг амтан гэж үзвэл яг энэ амтан өөрийнхөө одоо хувьсал хөгжилтэй нэг юм ирээдүйд тэмүүлсэн одоо энэ динамик үйл ажиллагаа нь хаашаа яаж явах вэ гэдгийг бүр ингээд нэгж биш бүр бүхлээр нь багцаар нь судалдаг гэсэн үг л дээ. Тэгээ ийм шинжлэх ухааныхан одоо ялангуяа сүүлийн үед шинжлэх ухаан байна өөрөө бас их нөгөө технологийн хөгжилтэй уялдаад гараад ирэн гута одоо хооронд их нийлэгдэж байна. Жишээ нь био технологи, нано технологи гэх шиг одоо нейросайенс боёо тарих судлал байлаа гэж бодоод одоо ингээд нейро эдийн засаг эсвэл одоо нейро маркетинг гэдэг юм уу те ингээд дандаа ингээд хооронд нийлэгдэж салбар дундяа юм шин юм одоо мэдлэгийн юм одоо мэдлэгийн ихэсэл одоо хүний үйл ажиллагааны шин салбарууд руу одоо судлан орж ирж байгаа гэсэн үг л те. Аа. Тэгээ ийм нөгөө нэг дэлхийд ялангуяа нэн шин хөгжөөт байгаа шинжлэх ухаанууд энэ л бид нар илүү их анхаарч судлаад яагаад гэвэл тэнд чинь ялгаагүй хүмүүс байгаа. Хүмүүс судалгаа хийж байгаа. А тэрийг нэг монголчууд яг өөрсдийнхөө өнцгөр хараад те судлаад бид нар яах юм Монгол гэдэг энэ Төв Азад байгаа энэ хоёр хөштэй те ийм урт хугацааны түүхтэй. За тэгээд дээрэс нь одоо ийм өөрийн гэсэн одоо аж ахуй эдийн засгийн онцлогтой засаглалын бас нэг ийм нэг шин одоо юм арчилсан гэдэг юм үүтэй тийм тогтолцоотой. Тэгээд энэ нь одоо сайн арч нөлөөлн муугаарч нөлөөлн аа. Гэхдээ цаашдаа яах вэ гэдэг энэ асуултын хариултыг яг ийм эдгээр шинжлэх ухааны одоо судалгааны үндсэлтэй их хэлвэл тийм энэ одоо их бодиттой зүйл бол нэгдүгээр
20 дугаар тэгвэл эндээс гарч ирсэн нөгөө нэг судалгааны үр дүнг нөгөө хин хинтэй маш ашигтай. Одоо улс төрийн хувьд одоо шийдвэр гаргагч нарт бол маш их одоо тодорхой тий. Таамгаараа одоо ингэж явахгүй гэсэн үг. Аа бид нар нэгэн л одоо дэлхийн нийтийн юм чиглэл рүү явж байгаа учраас одоо уулуурхан гас олдог одоо орлогоосоо гадна өөр юм олёо тий. Өөр одоо юу байж болох вэ? Ямар шинжилгээ хөгжүүлэх вэ? Гэт ингээд судлаа явбал одоо ирээдүйн юм чинь нэг сайхан юм гэвэл их сайхан фантазч болตก шүү дээ. Балаг уучраас. Түүхэнд бид нөгөө нэг өнгөрсөнд бид тэхвэсэн бол тэхвэсэн гэдэг шүү дээ. Тэр бол болоод өнгөрсөн зүйл хэвгүй. Аа. Болоод өнгөрсөн 800 жилийн өмнө болоод өнгөрсөн гэдэг. Тэрүүд одоо яаж ч одоо энд одоо бяцлагад бол тэнд ямар ч юу ч өршлөгдөхгүй. Аа өнөөдөр бид нар ямар нэгэн жижигхэн зүйл хийх юм бол тэр нь магадгүй ирээдүйд одоо маш их тийм нөлөө үзүүлэхгүй одоо том зүйлийн нэг жижигхэн эхлэл байлж болж болно. Тэгэхээр энийг нь одоо судалдаг тийм шинжилх ухаан одоо тэр синергетик тэр системийн чиг амтлагыг тодорхойлдог тэр комплекс шинжилх ухаан гэдэг нь юу юм эсвэл тэр когнитив шинжилх ухаан гэдэг нь юу юм те хүний танин мэдхүйн мэдлэг мэдээлэл олж аваад байгаа уламжлуулаад байгаа хадгалуулаад байгаа те өвлүүлээд байгаа энэ үйл явцын судалдаг энэ когнитив шинжилх ухааныг одоо Монголд хөгжүүлвэл бидэрт ямар ашиглалттай юм бид нар ядаж энэ монголчуудыгаа ойлгодог болно яг үндэ бол энэ 3 сая хүн яг хин бэ гэдэг юм тэгээ яг мэдээч хэрэг монгол хүн харахад тодорхой тийм ч тэнд толгон дотор яг юу бодод байгаа юм гэдэг нь хин ч одоор хэлж мэдэхгүй л байл та. Тэгээ яагаад ингэ тийм их депрестэй гэдэг юм тий. Яагаад ингэ депрестэй? Тий. Ингэ улс төр нь болохгүй гэдэг юм уу? Хүн нь өөрөө болдгоо юм уу тий? Шалтгаантай шүү дээ. Тэгээ энэ шалтгааны нэг сайн зүг оншилчих юм бол эн чин бодлого гаргаж байгаа эсвэл дотор нь амьдарч байгаа бид нар төртлэйг өрхтөх байхгүй юу нэрээ бид нар тэндээсээ стресстэй тэтээ тэрийгээ бас болчмаар юм зарим нэг тийм нууламжлаад давцсан хэрэгтэй хэрэггүй зан үйлээ бас зарим нь бас болж болдгийн байна гэдгийг одоо жишээний коронавирус харуулж байгаа байхгүй юу тийм шүү дээ тий. Тэгээ хитрхийн юм хавтгаарсан хэрэглээндээ одоо яг үгдийн ингээд хойноос ингээ хөөцөлдөг ус энэ амьдрал чинь бас байхгүй ээж ч бас болдгийл юм байна. Хүн амьдрал л гэдэг юм байна. Тий, болоо л шүү дээ. Болоо л амьдрал нар мандал тий яваад шүү дээ. Тэгээд иймэрхүү зүй тогтлыг нь одоо ийм когнитив шинжилх ухааны үүднээс, системийнхэн чиг андлагыг нь тэр комплекс гэдэг шинжилх ухааных нь үүднээс ингээ хараад тэгээд тэрийг ингээ таамаглаа явуучвал таамаглаач байх хэрэгтэй юм чинь. Уурсаа шинжилх ухаан бол мэдээж хэрэг тооны хилээр яг тодорхой зүйл одоо бидэрт гаргаж өгнө. За одоо бид нар эдийн засгийн ха одоо солонгоролт гэдэг нь орлого олох тий их усүрээ одоо уулуурхахаас гадна ийм салбарууд байж болно аа. Тэгээ миний нөгөө нэг урд нь нөгөө бас нөгөө подкаст хийх гэж оролдожох та. Оролдожох та бас яг тийм нэг шинжлэх ухаанч холдог хүмүүстэй ярилцаад тэр нөгөө хүмүүстэй ярилцахаар бас нөгөө тэр шинжлэх ухааны салбарын аягүй их тийм өргөн хүрээний ч явах тий бас өргөн хүрээний гэх юм л да яг экспертиз тийм нарийн детал мэдлэг нь авахгүй чсэн дээ ач холбогдлын нөх ойлгож авдаг их гоё тийм юу байна. За. Тэгээ би энэ чинээс бас хэд хэдэн шинжлэх одоо жишээ нь сансар судлал гэж яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр сансар судлал гэхэр хүмүүс ингээд заавал нөө дэлхийн агаар мандалас гараал тий асар том олон сая доллар өртөгтэй тийм үгүй ер нь Монголд ер нь ямар хэрэгтэй бид чи 3 сар явлаа шүү дээ. Энэ сансар судлаад Монголд ямар хэрэгтэй. Бид нар одоо сансар руу гарах хэрэгтэй юм гэдэг чи. Тэгэхээр нөгөөдөл чинь болохоор Б яг яг хав сансар судлал гэдэг чинь ингээд одоо бол сансар судлалын юу бол өөрчлөгдсөн. Одоо чиг хандлага хөгжлийн чиг баримжаа бол өөрчлөгдсөн. Одоо л сансар судлал анх эхэлж байх та улс гүрнүүд өршлөж байх та үнэхээр тийм том том нүсэр бүтээн байгуулалтыг бол хийдэг байсан. Одоо ч хийж байгаа. Яг тэр бол угаасаа томчуудын тоглоом. А гэхдээ одоо нөө сүүлийн үед одоо жишээ нь юм ноутбукны хэмжээтэй химэл дагуул бүтээдэг болж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл нэг микро сателлайт гэдэг. Тэгээ микро сателлайтууд бол ялангуяа энэ 2000-ад оноос хойш маш эрчтэй хөгжиж эхэлсэн. Тэгээд констелляц буюу одоо яг ийм жижиг юм ном шиг хэмжээтэй ийм химэл дагуулуудыг олон зуугаар нь ингээд сансарт гаргаад одоо яг Elon Musk хийгээд байгаа төсөлтөө Starlink гэдэг. Starlink бол яг иймэрхүү жижиг химэл дагуулуудаар ингээд олон мянгаар нэг дэлхийг бүрчгээр энэ ч өөрөө нөө тойрог зам нөө дэлхийн татх хүчний тэ нөгөө юуны ховорсголд ороод ингээд хөвөөл явж шít. Тэгээ эдрээр ингээд дамжуулж ингээд дата ингээд яах. Анхныхаа туршилтын одоо
юг цацаж эхэлж байна. Тэгээ бүр үнэлгээг нь хүртэл гаргацсан байна. Тэгээ Монголд яг ямар ихтэй гэж бид нар угаасаа 3 сая хүн амтай. Тэгээ дээрэс нь ийм өргөн удам газар нутгийг хянан тэ. Тэр өнцөг булан болгон дээр нь одоо дараа амт үхэхэд ээ нүү тэ. Түмэр гараад ээ нүү. Эсвэл одоо энэ бэлчээр гэдэг чинь яг талхалхтаад ээ нүү тэ. Хаан бид нар тарайланга тариул цохилтой юм. Юрнийн зуршлаг гэдэг нь яагаад байгаа юм? Цагаагаар одоо юу нэг яг аль хэсэгт нэг ороод аль хэсэгт нэг энэ бүх юмыг одоо ийм жижиг ийм микро сателлайтууд ийм констелляц хэлбэрээр ингээд тойрог замаар ингээд Монголыг хянаа явуул бид нар маш их дататай болно. Энэ датага яг сансраас харж агаад технологийн нэг гоё юм чинь нэг тэр штэ ингээд одоо Google ингээд нөгөө map гаргадаг штэ. Тэгээ тэр чинь нөгөө хүний нөгөө харах перспектив нөгөө үнцгийг асар их өөрчилж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо юу гэдэг юм бид нар хотод бөөнөрөө шахалтаад амьдарч байгаа ч гэсэн тэ одоо тэр говийн бүс нутгуудаар яг цүлжилт маш ихчмтэй нэмэгдэт байх гэдгийг бид нар нүдэн дээрээ яг хардаг болно. Тэ энэ нэг апдейт нь одоо юу гэдэг юм баг өдр өдрөөр ингээд тэ апдейт хийгдэг. Уул уурхаа гэж яриад байдаг тэ байгаль орчинд ямар сөрөг нөлөө үзүүлээд байгаа юм гэдгийг бид нар тэр бидний дээрээс хянаж байгаа юм. Химэл дагуулуудын тусламжтай ингээд боттер хардаг болно. Шууд хажууд нь байгаа юм шиг. Өө ин чинь ингээд ийм сайхан байсан гол хорхтой урсж исэн газрыг ийм болгоо хийчихсэн шүү дээ. Яаж аа? Энэ чинь яаж мэдээлэл нь ингээд нийт бүрт юм шүү дээ. Тийм байна, тийм. Улс орныхоо өнцөг болон бүрт одоо болж байгаа зүйлийг бид нар ингээд зүгээр ингээд тийм сателлайтын тусламжтайгаар тэгээд энэ чинь өөрөөр бол нөгөө нэг зардлын үе тасар хямд тахгүй. Жижигхэн ийм сателлайт хийн гэдэг энэ инженерингийн яг тэр хүний нөөцөө бэлтэх асуудал. Хүний нөөцөө маш сайн бэлдээд тэгээд энэ Монгол улстай энэ их сургуулиудын хажууд яг энэ электроникийн сургуулиудын хажууд яг энэ сателлайт одоо энэ тэргүүн туршлага болж байгаа одоо жишээ нь Японы ихтэй сургуулиудаа маш сайн шефийн хамтаа ажиллагаагаад жишээ нь одоо манай анхны химэл дагуулыг хөргсөн тэр тусалсан одоо Японы юу бол зүгээр дэлхийд бол асар олон тийм нэг химэл дагуул хөргсөн зүгээр их сургууль шүү дээ тэр чинь. Тэр их сургуулийн лаборатори хэрнээ л ингээл жижиг жижиг юм микро сателлайтуудыг хөргөөд тэр нь одоо 2000 чинь ерхийлс сонгодог чи 4 жил өмнө тий 17 онд юм тий 17 онд 17 оны 7 сарын хэдэн ч үлээ та манай нөгөө хин л нөгөө мойси нөгөө хим маань их сайн тодорхойлсон юм. Тэгээд бүр Теслагийн юугаар хөрсөн байгаа юм бишээ тий SpaceX-ийн пуужингаар задгаас сансарт ерөөсө Монгол гэдэг талбайтай жижигхэн юм та яг энэ шиг хэлбэмжтэй зөө. Яг анхны юм юу ингээ Монгол улсын талбайтай энтгийг байсан байгаа. Өөр бас нэг хит хит дуус орнууд яг нэг зэрэгцээл ингээд жижиг сателлайтуудаа харжсэн санагдаад. Тийм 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 мэдээллээр бол явжсэн. Тэгэл тэр чи юу гэдэг нөгөө мазала хөөргцэн гэдэг. Мазала аахгүй. Тэгээд нөгөө хүмүүс чи илгэлээ яага сансарлаа мазала баагаа яваад тийч одоо дуусчих байгаа юм стыгээ тэгээд исэн шүү дээ. Нэрээ тийм. Тэгээд яг ийм нөгөө нэг би ялангуяа нөгөө нейро маркетинг судлаад ч гэмээ одоо жишээ нь ийм шинжлэх ухааны ийм тэргүүн дэвшлэлт ойлголтуудыг зүгээр яг чиний амьдралд яавал энэ илүү их одоо өргөж өгөх вэ гэдэг талаас нь тайлбарлавал хүмүүсийн харах үндсийг их өөрчлөгдөн гэдэг үүднээс яг ингэж ярьж байгаа байхгүй. Тэгээ одоо ингээл газар тариалан гэдэг тийм газар тариалан нь хідүү өв нь яг болохоо илчээд байгаа юм. Тэгээ дээрээс ханж байгаа хянаад яаж байгаа яг үн зөв байд тоон. Тэгээ яаж л одоо энэ яа мааман дээр суудаг юм бодлого гаргадаг хүмүүс айгүй хэрэгтэй байхгүй юу? Өө тийм биш үү? Өө энэ чи яг тэдэн гадна яг тийм юм та ерөөсө тэнд яахгүй юм байна те. Одоо тийшээ тэлэх юм байна. Энэ шинэ газар байна. Энэ шинэ газар одоо нуурын морин шаа хийдэг ингээд. Ингээд бид нэг мал ач хугаа хүртэл хянах боломжтой. За манай мал одоо яг хаагаар бэлчээд байгаа юм. Яг айл бэлчээр нь илүү их талхалагдаад байгаа юм. Тийшээ ингээд. Тэгээ ингээд ийм нэг лоу орбит буюу одоо нэг дэлхийн ийм нэг дунд ийм давхаргаас ингээд бид нар маш сайн юм. Тэгээ тэн чин энэ чи чинь яаж л нөгөө хүмүүс ингээд нөгөө ажил хэрэг нөгөө бизнес одоо мал аж ахуй ч юм уу хөдөө аж ахуй гэдэг бизнес яг тэрнээс хамааралтай болоод ирэхээр улам их тийшээ нөгөө мөнгө зарцуулах нөгөө бодит ашиг сонирхол нэмэгдэж эхэлнэ. Окей, наачист айгу зүв юм байна. Маш тийм хямд зардлаар маш үн зөв бидний л судалгаа хийж чинь гэдэг чинь. Тэгээ одоо яг хитэн мал хаагуур бэлчээд байгаа юм. Тэгээ тэрний чинь цаг хүрээг дээрээс нь хараа тодорхойлчлаа мөрөхгүй. Тэгээ тэр бэлчээр талхлагтаад байна. Тэгэхээр одоо юу одоо сэлэг одоо яадаг юм байна те энэ чинь ингээд зохицуулж болж штэ энэ чинь бодлого шийдвэр гаргаа за тийшээ яахад тэрийг нөөцлөөд ингээд чтдг юм аа тэнд одоо уул уурхай их хэмжээтэй байгаа тентхэн айлуудыг яадаг ингээд ерөөс ингээд ийм нөгөө нэг зүгээр энгийн сансар судлалыг хөгжүүлэхэд хүртэл ингээд уул уурхаан салбар хүртэл аявих дагаад төгчин яагаад тэгэхээр одоо
хүний хүчин зүйл ингэж нөгөө харахгүй одоо тэр мэрсдэлтэй тэр хүчилтөрөгчийн дутмагшлалтаа тийм одоо орчлон хүн оруулж хахаар зөв ингээ робот оруулж байгаа хэрэг. Тэр роботуудыг хин хийдэг вэхээр сансар судлал инженерүүд гэдэг байхгүй. Ягаад тэр нөхдүүд ингээд сансарт ингээд одоо юу гэдэг хамгийн тийм байгалийн ч багтай одоо бар хамгийн хэцүү тийм сорилт бүхий те челленж бүхий ийм юм дээр ингээд технологи хөгжүүлж байна гэдэг чинь яг технологиг зүгээр энэ газар дээр ч ашиглаж болно. Жижигхэн юм микро одоо юм одоо юу гэдэг робот эсвэл одоо дрон. Анхны одоо энэ манай тэр нэг хин багш маань Эрдэнэ Бат тогш маань ярьж байхдаа бол Эрдэнэ тогш бол ярьж байхдаа бол анхны энэ мазалаг хиймэл дагуулын тодорхой хэмжээний санхүүжилттэй нь бол улсын онцгой комисс. Улсын онцгой комисс гэдэг юу лээ? Нэг гамшигын юу гэдэг төглөхэд газар байдаг шүү дээ. Засгийн газрын хүн. Тэгээ тэндээс яга гаргасан ихээр одоо жишээ нь манай түмэр болно. Аа. Тэгээ түмэр нилийн газар аваад бүр утаа өнээр нь тэг ингээд нүдэнд харагдахгүй босны дараа оо тэн түмэр болчих гэж харж байгаа байхгүй юу? Аа. А хэрвээ бид нэм сансрын технологи ашиглаад эхлэх юм бол тэр түмэр зүгээр ингээд жижигхэн цэг байхад нь шууд илрүүлчихнэ. Тэр чинь дохоо үгүй шүү дээ. Тий. Ой, тийшээ аа модон дунд яг тэгсэн байх шүү. Тэгэхээр тийшээ хүн хүч очих боломжгүй бол нөө сансрын технологи инженерүүд маань тийшээ дрон хэсгэчихнэ. Дрон хэсгээд ингээд тойрч хүрээлж байгаа те арай нэг тийм том нэг ачаа тах дрон байдаг шүү дээ. Эндээс очоод нөгөө ийм гал унтраадаг одоо юу гэдэг нь жижиг гэм бөмбөр пүнк шидэл пүнк гэж унтраачдаг юм уу? Харин тийм байдаг. Тийм их харсан шүү дээ юм. Тийм яг тийм нөгөө нэг одоо юу гэдэг манад одоо нэг шинжлэх ухааны импакт нь яаж нөлөөлөх вэ гэдэг зүйлийг ярихын тулд бид нар ч яг юу ихтэй гэдэг асуултыг өөртөөсөө асуугаад бид нар яг юу хүсэж байгаа хэрэгтэй. Бид нар ч ер нь яг юу хэрэгтэй. Тэгвэл гутаа яг тэр юу хэрэгтэй вэ гэдэгт чинь яг одоо сансрын технологи, биотехнологи, тэ когнитив шинжилх ухаан одоо өөр юу байна? Бид нар ч ер нь яг гол тийм суур шинжилх ухаанууд юм бүгд хэрэгтэй байхгүй юу? Тэгэхэд яг энэ дундаас нь заах гэх тэрийг эхлээд ингээд сууртайгаар хөгжүүлээ. Одоо ихтэй сургуулиудаа юу яа? Хүний нөөцөө бэлтгэс эхлэе. Тэгэхээр хүний нөөцөө бэлтгэхдээ яг тэр нөгөө ажиллах тэр техник технологийн анхнаас нь ингээд зөв суурлуулад гажихгүй яг дэлхийд юусэн яг л ийм техник технологи илүүдлэх үү одоо хэрэглэгдэх тэрний маш сайн чанартай гэвэл тэрийгээ сураад нөгөө оюутнууд маань төгсчих. Окей, ажлын байр бэлэн байж хэрэгтэй. Гэтэл ийм бодлогын зохицуултуудыг ядаж ингээ хийж явах боломжтой. Тэгээ стартап компаниуд нь гараад ирлээ гэж бодоход одоо жишээ нь сүүл төгсөн одоо нөгөө Эрдэнэтрогш бол ингээ зүгээр дэлхийд дөнгөж үүссэн гарааны стартап компани гэж байгаа байхгүй юу? Зүгээр юм сансрын технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Аа. Тэгэхэд л зүгээр манай хамгийн том одоо аж ахуй нэгжтэй уул уурхайн компани олдог орлогоос хэд дахин тийм орлого projection төлөвлөж байгаа байхгүй юу? Бид нар зүгээр тий сансарлуу одоо ийм төхөөрөмж ингэж илгээгээд ингэ явахад одоо тэрэн тэдэн дээр бүм долларын одоо юу байна аа? Зүгээр тийч хитгэн залуучууд байгаа шүү дээ бид шиг ингэ. Зүгээр толгоон л байгаа байхгүй юу? Толгоон дотор нь л байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг иймэрхүү одоо чиг хандлага руу хөө явмаар гэж би бас дотроо их мөрөөддгийг гэдэг. Эндчнээс ингээд сонсохоор яг ирээдүйд одоо ингээд би ингэж бодоод 20 дугаар зуунд болол ингээд мөнгөтэй хүн болол айгүй хүчрэхэг мөнгөөр бүгдийг шийдэж болдог, мөнгөөр бүгдийг зохицуулж болдог. Маш хүчрэхэг улсууд ээ хамгийн их мөнгөтэй улсууд. А 21 дугаар зуунд болохоор мөнгнөөс илүүтэйгээр мэдээлэлтэй олсууд одоо нөгөө мөнгөтэй хүнээс илүү хүчрэхэг болчихжээ. Тэ. Мэдээллийн бааз нь хаан төвлөрж ийн мэдээлэл хамгийн түрүүнд хин дээр очижээ. Тэр хүн мөнгөтэй хүнээс илүү хүчрэхэг байгаад байна. Айгуу том нүүдлүүдийг хийж чадчихжээ. Тэ. А тэгэхээр ирээдүйд бид нэр мэдээллийн тэр баазыг хаанаас яаж цуглуулж авах? Бусад орнуудаас илүүтэйгээр бид нар мэдээлэлтэй болох юм бол энэ мэдээлэл чинь өөрөө дандаа нөгөө нэг мөнгө болоод байгаа. Энд л нэг хэлбэр байгаад шүү дээ тий. Тэр нөгөө жижигхэн дроныг нисгээ, тэрийг дээрээс нь ингэж харна гэдэг чинь тэнцэнээс юу дамжуулж аваад мэдээллийг аваад дата авч. Датагаа бид нар ингэж энэ дээр одоо илүү зузаах гэдэг шүү дээ. Тэгээд тэр датагаар чинь дамжуулж мөнгө хий чинь. Ерөөсөө энэ л процесс ирээдүйд бидний хөрсөн дээр дэлхийн өнцөг болон бүртэл энэ процесс л явах юм биш. Тэг би яг тэгчэл хараад яг тэрний нэг илэрхийлэл бас яриад байна л дээ. Биг дата гэж тий. Тэр хаанаас бид нар энэ датаг босгож болох хаанаас энэ мэдээллийг яг өөрсдөө тэр ингэ цуглуулж болох энийг бид нар яачих юм бол энэ бол ирээдүйд зөв цөм авах бизнес л гэж хараад байгаа.
Бид нар бас нэг хоорондоо ярьж байгаад ингээд шинжлэх ухааны бизнес гэдэг тийм нэртэй одоо одоо ядаж одоо нэг подкаст хийдэг юм уу гэж ингээд ярьж байгаа байхгүй юу? Аа за. Яг санаа нь юу гэхээр ингээд шинжлэх ухааны одоо жишээ нь за би биотехнологи ярьлаа гэж бодоход биотехнологийн яг ямар ямар одоо чиглэлийг одоо тийм ингээд уул уурхаан салбар авч хэрэгжүүлвэл энэ уул уурхаад маш ашигтай байх вэ? Эсвэл за уул уурхаадаа биш юм аа гэхэд уулсад маш ашигтай. Одоо маш их цүлжилж явж байна. Тэр энэ цүлжилтийг яах ёстой гэхээр тэр эзний нүдлийг зогсоодог ийм маш хурдан ийм ус бах шаарддаг ийм урамлууд тариалаа. За тийм гоо тэр чинь мэдээж хэрэг байгаль дээр яг энэ манай уур амьсгал тасан зогц урамлууд байгаа. А тэр маш хурдан ургуулдаг байхын тулд генийн модификаци өөрчлөн. Тэгээ ингээд яавал хурдан одоо ямар ч цагаагаар ин одоо юу үүссэн те ус байхгүй байхад ингээд ургаал ингээд ногооруулаа те ингээд тэр нэг ухцсан нүхийг л ингээд байгаль болом байхгүй. Тэгээ тэнд биотехнологи хэрэгтэй. За ингээд одоо за тэгээд эргээд нөгөө тариалан мал аж ахуй ч гэсэн хэрэгтэй. Одоо жишээ нь бид нар мангар их малтай л гэж яриад байдаг. Яг амьдрал дээр бол тэрнийх үр шимийг баг хүртэж чаддгүй уус штеп. Тэгээ л өчрөгөл их малтай. Яг малынхан үр шим ерөөсө хөрсөн дээр бууж ерөөсө хүртэж чадахгүй байгаа. Тийм. Тэгэхээр чин тэр чин бас л биотехнологи одоо тэр малын гаарц те ийм их олон малтай байх хэвээр мүү эсвэл маш их өндөр шимтэй цөөн мал байх хэвээр мүү гэдэг ийм одоо гаргасаг юм. Тий, асуулт те. Тэрэнд нь хэн хариулж чадах вэ гэхээр биотехнологийн салбар л хариулж чадна. Яг ингигчхээ те. Одоо жишээ нь бид нар чин юу төлөө асар том том зах зээлүүдэд хажууд байдаг үлээ. Тэгээ тэд нар ч юу хэрэгтэй юм. Тэд нар хүнс хэрэгтэй байхгүй юу? Тэр робот хийсэл хүнс хэрэгтэй. Тэ ч хангадаг хэрэгцээ юм чинь. Тэр хүнс нь хаана илүү тийм органик, илүү тийм эко, тэ айтаахан байгаад байна гэхээр Монголд байгаад байдаг. Тэ яг авах гэхээр авч чаддгүй. Яг тэгэхээр өөрсдийнх нь эрүүл мэндийн стандарт нь энэ мах мана мах ёсны нийцдэггүй. Юу гарч тариад байдгийг тэ хаана яаж жалаад байдгийг яаж тээвэрлээд авч байгаа миний амт их бүүмэд. Тэгэхээр энэ бүх нөгөө шат дамжлаг дарааллыг нь бүр анханаас нь ингээд нөгөө блокчейн гэдэг шиг одоо юу гэдэг би стек гэдлэг юм гот нөө стекнийх нь хажууд QR код гэж хэдэг бол QR код дээр ясна. Оо. Энд чи хинтээ амгийн давсан юм ахв шв. Дөнгөж 7 өдөр юм ирсэн бай. Тийм. Яг го ямттай байгаа да. Өөр одоо юу гэдэг тийм блокчейнийг хөгжүүлвэл ядаж хүнсэн дээрээ тэгж нийлгэжүүлж болж байгаа байхгүй юу? Анханасаа тэр хураг төрлөө кодтай. Тэгээ тэрэнд ямар энэ тариа одоо юу гэдгийг эмчилгээ хийж байгаа, хаагур яаж бэлчилж байгаа, бэлчээрлж байгаа. Дата баазан дээр код бодоо дотроо байж байна. Та хүсвэл тэр мэдээллээсээ одоо миний энэ идж байгаа мах яг 7 өдрийн өмнө хаана бэлчиж байгаа, яг хаанааш ирсэн, яаж ирсэн гэдэг юугаар харж болно. Тэгээд тэр чинь одоо юу гэдгийг тэр хүн тэрэнд мөнгө төлснөхийн үнцнийг тэг гаргаад авчиж байгаа байхгүй юу? Харахгүй л үнтэй байх нь харахгүй юм. Тэгээд идэх жишээ нэг тийм. Иймэрхүү байдлаар бид нар нөгөө яг байгаа зүйлсээ ирээдүйд нөгөө нэг үнцэн болгохын тулд илүү их нөгөө ашиг тус үнэлгээ тий нөгөө юу нэмхийн тулд яг тэрэндээ яг тэрийг нь чадах шинжлэх ухаануудыг нь илүү төлхөө хөгжүүлэх хэл шаардлагатай л байна л да. Аа. Тийм ээ. Ер нь ирээдүйд Монгол улсын хөгжилч гэдэг юм уу? За Монгол улсыг юу гэж харж ийн вэ гэхээр уул уурхай гэж харахаас илүүтэйгээр энэ хэдэн шинжлэх ухаануудаа юм био төрөний юу ярьсан энэ бүгдийг л бид хөрсөн дээр өшөө хөрөнгө оруулалт хийж өшөө боловсон хүчин бэлдэж хөгжүүлэх юм бол эргээгээд энэ уул уурхайгаас олж байгаа энэ мөнгө бол тэдний хажууд бол жоохон юм байна. Тийм болох бол боломжтой. Тийм. Тэгээ биос анзаараад хахад энэ жоохон тийм түүхэн л юм шүү. За. Одоо ингээд дэлхийн хэмжээнд ингээ аюух том том хямрал одоо ялангуяа ингээ 20 дугаар зуун моонд ингээ дэлхийн том том дайнууд те ингээл гарах нь тэр болгоно монголчуудад биднэрт бол аюух тийм ашигтай байдлаар тусчсан байгаа байхгүй дай тийм жишээ нь яг заавал дай ингээ яг юу юм хямрал ч гэдэг юм уу зөрчилдөөн ч гэдэг юм уу энэ өөрөлд бол нэг дэлхийн нийт нэг өөрийнхөө зүг зохис байр суурийг ингээ нэг дахин шинээр тогтоохын тулд ингээ нэг зөрчилдөөн үүсчихэ шүү дээ энэ зөрчилдөөн болгоно жишээлбэл одоо юу гэдгийг британчууд одоо манжи их гүрэнтэй хоёр удаагийн харт тамхины дан хийгээд ялааг бол тийм манжийн гүрэн суларч доройтойг бол одоо 1911 онд бидэрт тийм тусгаар тогтнол гэж ярих тийм тайлам гарах байсан уу үгүй байсан уу тийм
За дараа ашигтай байжээ. Тэгээ дараа нь 1914-18 онд дэлхийн 1-р дайн өрнөө, тэрэнд Орос оролцоо, тэ бас сулраа, тэнд эргэлт болоо, шин төр гарч ирэхэд бид нар 21 онд нөгөө 10 жилийн өмнө олчоод төр алдсан байсан тусгаар технологи буцааж олж авах тэр нь үндэсний сэргэлт болох байсан уу, үгүй юу, тэ. Аа. Тэгээд жишээ нь одоо ингээд зүйл толбот ус одоо ингээд шинээр үүсэн гарч ирсэн зүйл толбот ус өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалахын тулд Аазаддах өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалахын тулд Монголын тусгаар технологиг тгийж их хамгаалж тэ өмнөөс нь гүүх байсан уу, гүү байсан уу. Дэлхийн 2 дугаар дайнд одоо зүйл толбот ус ялхад одоо монголчууд асар их тусалсан. Энийг бол Оросод өөрсдөөч мэддэг. Тэгээ бид нар бол энэ уг байлхад баг саяч хүрхгүй тийм цөөхөн хүн хамтаа байсан юм биш. Бүхэл бүтэн Америк нэгдсэн улсын тусламжтай дүүц хүүц хэмжээний мах одоо морьт морь тий одоо юу өгчээсэн. Тэгээ энэ болгоно ингээд эргээд бас бидэрт одоо 61 онд одоо нэгдсэн улсны байгууллагад тусгаар төдийн нэг гишүүн болгож хэлсэхэд бас энэ гэсэнд бас одоо юу яасан бид нар ялагч гүрний таунд багтаж тий давуу хэрэгтэй давуу хэрэгтэй лээ шүү ялгч учраас тий би ялцсан тий ингээд иймэрхүү байдлаар ингэсэн бас нөгөө нэг зүйл толбоот улс одоо нөгөө задран унахад тий тэрийг далимдуулж арчил босох тий тий одоо жишээ нь ингээл тэр чин бас л нэг хямрал шүү дээ одоо тий хоёр туйлт байсан юмний нэг туйл нь нураагаад нөгөө туйл нь ингээд буюу одоо тэр каталист гэдэг тэр юу дэлхий дахин дамгаалаад ирэхэд монголчууд ингээд нөө үүлэн чөлөөний нар гэдэг шиг одоо энэ өнгөрсөн 30 жил нэг тийм ингээд харахгүй байжгаад гинт ингээд нэг үүлэн чөлөөнөөр ингээд нэг цаанд юм харагддаг шүү дээ. Тийм завсрын үе гэж би боддог байхгүй юу? Тэгээ тэр үед хүмүүс манайхан юу харсан бай гэхээр яг уу эрх чөлөө гэхээсээ илүүтэй тэр эрх чөлөөнийх нь одоо алдчих байгаа үнц нь юу юм те? Ер нь хит их эрх чөлөө гэдэг нь юу юм? Эрх чөлөөгөө хэрэгжүүлэх гэдэг нь юу юм те? Эсвэл тэр эрх чөлөөгөө эдлэх гэдэг нь юу юм? Гэдгийг одоо бидний үе болоод манай дараагийн шинэ үе олж харж байгаа тийм завсрын тийм ололттой үе байхгүй юу? Яг хөө сайн ч юм бэ, муу ч юм бэ. Тэгээ угаасаа тэр тодорхой нүдэнд илвэ шүү дээ. Бидний нүдэнд л угаасаа ингээл гараал харахад л хот нь яаж юм, тийм хүмүүс нь яаж амьдарч байна, уулс нь ямар шуухан байна, төр нь ямар шуухан байна гэж харахад л үнэ сайн муу нэг айгүй ялгараад гараад ирнэ. Гэхдээ зүгээр энэ чинээс бид нар энэ завсрын энэ үүлэн чөлөөний нар шиг туссан энэ богинохон энэ зүйлийг ирээдүйд бид нар яаж ашиглах вэ? Яаж зүг зам руу н оруулж өөрт ашигтай. Монголчуудад ашигтай гэж тий. Тий. Тэгэл одоо нэгэнт л нөө ирээдүйн шинжлэх ухаан гэж янз бүрийн ярихаар чи нөгөө нэгэнт эн чин манай энэ системийн голлох тулгуур баг нь учраас цаавал улс төрийг ярих хэрэгтэй болно. Тэгэхээр яг энэ улс төр нь яг энэ хуучин ажилт төрцөн нийгмийн сэтгэлгээтэйгээ яг энэ дэд бүтц нөгөө структур бүтцтэйгээ ингээ тий энэ шин нийгэм мэдээлцсэн нийгэмд ингээ зохицохгүй гэдэг нь өдөр өрх тутам харагдаад байгаа байхгүй юу? Үнэхээр болохгүй байна. Тэгэхээр энийг яаж өөрчлөл цохилтой ингээдийг бид нар ядаж ингээ тий маргааш нь шийдчих чаддгүй маа гэхэд зүгээр өнөөдөр ингээ нөгөө брейнсторминг хийгээд тэгээ энэ санаа мэдлэг мэдээлэл ингээ бусдад ингээ халдварлуулад тэгээ энд бол одоо ингээ жишээ нь одоо чиний хийж байгаа энэ зүйл бол айгүй том тийм нөлөө үзүүлж байгаа байхгүй юу? Үзүүлэх ёстой. Тэгээ яг л ийм үүрэг гүйцэтгэн гэж чи ботгол одоо ийм зүйл хийж байгаа. Яриад биш тийм. Надад бол айгүй тийм. Тэр талаасаа надад маш зүг зүйтэй зүйл гэж би харж байгаа юм. Тэгээд энд ялангуяа бид нар одоо нэг шинэ үеийн гэж яриаддаг байгаа. Бидний хойч үе. Тэгээд залуу үеийнхэнтэй маш тийм зүг мэдээл өгөх. За яг энэ ингээд одоо юу гэдэг нь нөгөө түүхч хүний үүрэгч ерөөсөө тэр гэдэг чинь нөгөө нэг болцсон зүйлийг одоо тий одоо сургамжт бол одоо яг үнэхээр одоо юу гэдэг нь монголчууд алдсан бол алдааг нь зөв хэлэх ёстой. Яг тэгц юм аа тий монголчууд одоо юу гэдэг нь хит их амбицтай хоорондоо нэгдэж чаддгүй тий би бинийхээ одоо юу гэдэг нь ар хударгаар айгүй хингдэг тий энэ зан чанар нь монголчуудыг сулран дөрөйдөхөд хүргэсэн. Тэгээ ингээд түүхч хэлж чинь түүхч магадгүй одоо үлзий атарга хэлж чинь жишээлбэл тий. Тэгээд бид нар тэрийг ингээд ойлгох юм тий штэ тий аргагүй л тий болцсон л юм чинь одоо бид нар арилгахгүй одоо арчиж чадахгүй тий зүйл байна. А ирээдүйд энээс яаж зайлсхийж чадах юм гэдэг дээр анализ хийх. Тий. Гол цэг тэн дээр тавиад өгчлөө штэ. Тий одоо яаж энийг дахин давтахгүй байх одоо тий нийгэм эдийн засаг улс төр бизнесийн юм зүг одоо соёлыг сэтгэлгээг тий тийшн одоо хөгжиж болох одоо тийм хууль тогтоомж те нэг тийшн чиглүүлж чадах тийм тулгуур одоо тэр төрийн
гол структур бүтцүүдийг яаж байгуулах цохилтой юм гэдэг зүйлийг бид нар бас ярьж байх хэрэгтэй. Тэгээ бай бүр яах вэ? Тийшээ бүр туйширч орж болохгүй. Мэдээч хэрэг чинь би устдарч биш, чийч устдарч биш тэгээ алдаатай оноотой тэгээ яг голыг нь олж хэлэхгүй байж магадгүй. Гэхдээ санаа зовж байгаа шүү гэдгийг бол заавал илэрхийлж байгаа хэрэгтэй. Би яагаад үл дотор нь амтарч байгаа чинь би санаа зовно шүү дээ. Би энэ дээр яг энэ түүх тал дээр өөрийнхөө бас нэг бодож явдаг юм бүр хэлчмээр санагдлаа. Бидэнд маш их ариун их түүх байгаа тийм. Энэгээрээ бид нэгдүгээр тэр чинь түүх гэдэг маань өнгөрсөнд алдсан, онсон зөндөх үйл явдлууд шүү дээ тийм. Тэр тэмдэглэгдэн үлдсэн тэр үйл явдал их байх тусам тэрэн дээр бид нар анализ хийх материал зөндөө байна л гэсэн үг байхгүй юу. Тэгээ анализ хийж байгаа эргээгээд ирээдүйд тэрнийг давтаж алдахгүй гаргалгыг гаргах юм шанс бидэнд байгаа байхгүй юу? Уг нь бол даа чагийн цаг мөчид тэр олон алдсан онсон тэр материал дээр анализ хийгээд ирээдүйд ингэж явал зөв явах юм байна гэдгийг анализ хийж гаргаж ирэх хүмүүс нь их ховор юм да. Би энэ дээр л аюул одоо шаналж яваад байгаа байхгүй юу? Зүгээр одоо шат бүр амар шаналаад өсөнд буурлах гэж одоо хайшиг зүгээр надад л тэгж харагдсан. Тэ? А тэрнээс биш бидэнд түүх байдгүй байсан бол тэрнийг эргэж хараад одоо яг түрүүнд хэлсэн шүү дээ бид нар амиа хийчихсэн. Эндээс болоод бид нар ингээд манжид ингээд дарлуулсан шүү. Одоо яг тэр амиа хийчихсэн энэ байдал ингээд ах юм бол одоо бид нар дахиад нэг оронд дахиад 200-аас өшөө хичнээн жил дарлуулахыг үгүйсэхгүй байна. Тэн. Энийг хоёу чиглүүлж өг. Энд дээр ингэсэн шүү дээ. Анализ хийгээд хүүе болооч. Энд дээр бид нар нэг удаа алдсан. Одоо дахиад энэ 21-р зуунд алдах юм уу гэдэг иймийг ингээд гаргаж ирээд яриа. Тэрэн дээр анализ хийж нэг дөрөв толгойтой хүн хэрэгтэй болчиход. Гай ха тийм хүн байгаал да. Айгуун дээ. Тэрийг сонсохгүй. Тийм. Одоо жишээ нь миний мэдхээр бол одоо Ганац гэмэн байх гэдэг блогийг хөтэлдэг Гавыг судлаач гэж алдарсан ахви бас одоо би яг боддоор уулзаж уулзаагүй ч гэсэндээ оюун санааны хавьд багшаа гэж үздэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Баян уушаа чиглүүлэг авдаг. Тэгээ тэр хүний мэрэгчлэл чи яг энэ системийн шинжээч гэдэг л мэрэгчлэхгүй юу? Яг ингээ анализ хийдэг. Гэхдээ тэр нь бол яг нөгөө синергетикийн шинжилх ухааны системийн хаосын зүү тогтол те. Яг энэ Монголд хаос те энэ дэг журам руу ингээ тэмүүлээд байгаа энэ процессыг ингээ яг тэнд яг тийм юм болоод байна. Тэр нь яг ийм учиртай юм аа гэдг нь ингээ зүү тогтлоор ингээ гаргалгыг нь гаргаж ирч ингээ айгу хилдэг бичдэг. Тэгэхээр бид нар тэр тийм хүмүүсээсээ бас айгу сайн тэр усд айлцах хэрэгтэй. Айгу сайн сонсох хэрэгтэй. Хүлэн зөвшөөрөх хэрэгтэй гэж байна тийм. Суралцах хэрэгтэй. Тэр хэлсэн үгийн ингээд бүр одоо юу гэдгийг тэр текст унш чадхаа болсон хүмүүс тийм график хэлбэрээр эсвэл видео хэлбэрээр нь хийж өгч үзүүлэх хэрэгтэй. Яг юм чинь ийм байхгүй юу? Ягаад гэвэл тэр чинь би хэлээгүй шүү дээ. Чинь яг мэрэгчлэлтэй хэлсэн шүү дээ. Тийм. Яг тэрийн судалдаг эксперт ингэж дүгнэсэн. Тэгэхээр би зүгээр бид нар зүгээр өөрсдийнхөө үүргийг биелүүлэх гэвэл твийг ингэж дахин дамжуулах, танилцуулах. Тэгээ нөө төрөө нөө хямрал гэж ярьж ирсэн нөгөө жишээ нь коронавирус гэл бас нэг хямрал гэхгүй тий. Дэлхийн нийтээр ингэ хамарсан. Тэгээд энэ хямрал нь одоо жишээ нь энэ 20 оны 1 сараас эхлээд одоо ингэ 11 сар хүртэл ингэ явхад ер нь бид нар ч яг ямар сурамж өгсөн гэдэг эргээд ингээд дахин нэг сануулах. Дахин бодох. Бодох тий. Яг зарим зүйл нь болдог, болдгоо гэдэг юмны наа цаана гаргаа хүмүүс бас огт одоо тий ингээд цагаан сарыг тэгжил тэмдэглэхгүй бол болдгоо гэж боддог байсан бодол нь одоо ихник нь өөрчлөгдчихлээ шүү дээ. Тий. Тэгээ зүгээр тэмдэглэж болдог л байсан юм биш тий. Ингээд асар их юм өрөөл, асар их юм хөдөлж аваал тий. Асар их юм ингээд энэ шал үн цэнгүү ингээд хайрам тэмнээс ч болж маш их стресс, маш их эдийн засгаараа тийм утгагүй юмд бид нар тэндээр фокуслдаг байж гэдэг үгүй коронавигийн ачаар ойлгож авлаа шүү дээ тийм. Тэгээ ингээд нөгөө чиний төрөний хэлсэн нөгөө түүх гэдгийг тгсэн шүү дээ. Асар их тийм нөгөө нэг баялаг тийм материалтай, өв самтай аа одоо яг нөгөө жишээ нь Монгол хин ингээд хин нэгэн асуулт бидэрт хариулах билэн хариулттай байхгүй юу? Тийша гэдэг харагдаж байна. Бид нар ерөнхийдөө нэг юм гэж амьдардаг байсан. Тэгээ одоо ч гэсэн энэ амьдралын нүүдлийн гэдэг энэ соёл иргэншлийнхаа үйл амжилтыг бас хадгалсаар яваа. Дэлхийн нийтэд бол бараг одоо Монголоос өөр газар байна уу байхгүй юу те. Бараг тийм хэмжээнд хүртэл бид нар ингээд авч үлдчихэж байгаа юм. Цаашдаа та нар яг хэн болох юм гэдэг асуулт тавихаар нийтээрээ мэддэг. Тэгэхээр энэ нэг гол асуудал гэж би хардаг байхгүй. Харин
цааш та нар чи төвшөө чи яг цааш та яаж амьдрмаар байгаа гэд ингээ 3 сая хүнээс нийтээр нь асуувал хариулт байхгүй. Монгол юу н хайшаа яваад гэж асуухаар бас хариулт байх. Чи хэн болмаар байгаа? Тий. Гэдэг нь аюу юу хэцүү. Аюу үгүй. Яг хариулт олж болно. Тэр чинь яг тийм цөөх хийхний хариулах хариулт байхгүй юу? Тий. Нийтээр одоо жишээ нь юу гэдэг? Нийгмээрээ. Тий. Яг ийм хямралтай үеүүдэд магадгүй одоо Монголын түүхэнд одоо жишээ нь богдхан ч юм уу тий. Яг хямрал болоход одоо тэнд уулын мохорт амьдэрчсэн толжи имээгээс чи тусгаар тогтмор байна уу гэж асуух нь лавтаа штэ. Тий штэ. Монголын үндэсний цөөхөн одоо 1% ч гэдэг юм уу тий. Яг тэр интеллектуал тэр нэг одоо уламжлалтаараа бол одоо уу уламжсан ноёдууд эсвэл одоо яг тэр шашны том толгой нөхдүүд санаа нийлсэн л яг энэ гол түүхийн эргэлтэн яг ийм зэрэг тэр зөв зохион байгуулчихсан. Таа жишээлбэл одоо чаа басангаа зэтэн балгаа гэдэг юм уу тийм түүхэн хүмүүсүүдээр ингэж айвах. А яг одоо энэ цаг үед одоо энэ 30 жил өнгөрчөө дахад монголчууд яг юу болвол те хаашаа чиглэвэл цохилтой вэ гэдгийг хариулж байгаа тийм элитүүд байна уу? Надад л алгаа чам байна. Эсвэл харагдахгүй байна уу гэдэг. Чам байна уу? Яг нь судлаачтаасаа асууя гэвэл судлаачд мэдээ судалж гаргаж байгаа усуд бол бай. Тий. Тий. А тэгвэл яг миний нийгэмд өнөөдөр миний хажууд энийг инстэ төвшөөгөө хилчих. Надад л мэдрэгдэхгүй нь өстой уучлаа. Тий. Тэгээд нэг нөгөө эсвэл би мэдээлэлээс хол яваад байна уу? Тий. Одоо манад нэг одоо яг энэ дэлхийн нийтэд бас нэг нийтлэг зүйт тогтол болцсон нэг зүйл байна л да. За. Жишээ нь ингээ каталист нийгэм капитализм гэдэг зүйл ер нь яг юу яа? Одоо ягаад гэвэл бид нар өөрсдөө тэр нийгмийг байгуулах гэдэг юм амтраад байгаа хөөхгүй юу? Гэтэ яг амьдрал дээр одоо яг тэрнийхэн цаана капитализмыг хөдөлгөж идэг одоо нөгөө араа шураг тэ эргүүлэх нь юу юм гэдэг. Тэр зүгээр мөнгө юм уу тэ юу юм уу гэд. Одоо ингээд өмнө нь бол дэлхийн нийтийг бол ерөөхдөө хаад ноёд төрийн гэдэг юм уу юм голлох одоо чиг үүрэгтэй нь уламжлалт гэж ярих юм бол тийм одоо шийдвэр гаргачихад ингээд гаргадаг ус хөөхгүй юу? А гэтэл ялангуяа нэ ажилтурчлт их өрнөө те одоо асар их тийм нөгөө тэр нөгөө капитализм маш их дэлгэрэхэд юу гэсэн ажилтурчлт асар их тийм нөлөө үзүүлсэн байхгүй. Тэгээ тухайн үед бол одоо капитал гэдэг зүйл гинт ингээд нөгөө үйлдвэр гэдэг ч өөр капитал тэнгууд лейбер буюу ажиллах хүчин гэдэг маш олон мянган хүн ажиллах тийм ингээч ингээд энэ нөгөө үнц нь value бүтээдэг гэсэн бол сүулдэ яадаг болсон гэсэн чинь нөгөө тэр нэг автоматлаад гэсэн. Оо уурын тэг юм чи 1000 үрэггүй ерөөсөө 100 үрэх юм тий ингээд баг багаар ингээд тэгээ ингээд банк гэд ингээд тэгээ энэ юу ээлж чинь гэсэн чинь 20 дугаар зууны төгсгөл гэсэн чинь ерөөхдөө дэлхийн одоо 100 том эдийн засаг тий мөнгө олдог 100 том эдийн засгийн бараг тал нь хувийн корпорацууд болж хуурж ирсэн. Өөрөлдөлт тедэр одоо тодорхойлдог болж ирсэн. Тедэр тодорхойлдог болж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нэгэнт бид нар энэ бодит зүй тогтол үннийг ойлгоод тэгээ тедэр яг энэ дэлхийн нийтийн одоо чиг хандлагыг тодорхойлж байгаа цөөх мөн өгвөл ялчгүй мөн. Ягаад гэвэл тедэрт капитал байна. Одоо тэр оюуны болоод мэдлэгийн сан өв хөрөнгө тедэрт одоо ажиллах хүчин дата тий. За ингээд уус оронтойгоо нийлээд ингээд байна. Тэгэхээр өнгөрсөн 30 жил бид нар тийм нөгөө зөвхөн төрийн гэдэг ийм нөгөө баялаг бүтээдэг тэрийг нь хян зохицуулдаг менежмент хийждэг бүтц нүсэр бүтцэн ингээд 90 оны дараа өөрчлөгдөнгүүт одоо 30 жилийн дараа яасан гэсэн чинь бид нар төрөөсөө гадна бас тийм хувийн гэдэг те одоо том ажхуй нэгжүүд компаниуд те ингээд би болчих хэлсэн. Тэгээ яг одоо юу гэдгийг манай улсыг хин чирж ийнө вэ гэхээр нөгөө өмнөх шигээ төр ганцаараа чирдгүү баггүй юм системийг тодорхойлдог тэрэнд нь оролцдог одоо томоохон банкууд тий том одоо жишээ нь 30 гэр бүлгээс үлээв тавих ярьдаг шүү дээ. Яг үндэ бол тэр 30 гэр бүл чинь тэгж хилүүлэхээсээ их бахархдаг байхгүй тий тийшээ орохыг хүсдэг байхгүй. Өөрөлдөл эн чинь нөгөө пирамидаар ярих юм бол тэр пирамидын хамгийн дээдлийн үзүүр байрын байхгүй 1% байхгүй. А тэрнээс доошоо салбарлаж байгаа салбар компаниуд одоо юу гэдгийг ингээд төртөөгөө нийлээ те ингээд татвар матур цэрэг аримтайгаа нийлээд ингээд хамгийн доор нэгаа одоо бит метнүүд ингээд нийлээд энэ чи ингээд нэг цол юм болж байгаа. А би энэ тенэс юу хэлэх гээд байна вэ гэхээр
тэр хүсэж чинь үгүй юу гэдэг асуултыг бөөнөрөө ихэс илүүтэй тэр пирамидын орой дээр байгаа хүмүүсийг хүсэж чинь үү? Тэдэр жохвол. Тий. Тэдрийн тэр хүсэл ирмэлцэл шийдвэр жохвол. Тэдэр өөрсдөө бодоод байна уу, тэ? Одоо тэдэр ирээдүгөө бодоод байна уу? Ирэх хүш одоо нэг 30 жил яваад хөгшөрчлөө шүү дээ. Тэгэхээр ирэх хүш биологийнхаа насжилтынхаа дараагийнхаа үедээ ингээд энэ өв залгамж шилжиж ирж байгаа. А эцээ эц тэд нар юу айлах хэвээр гэхээр эцээ эц бид нар нэг л газар амьдарч байгаа. Нэг л агаараар амьсгалж байгаа. Нэг л усууж байгаа. Тэ? А тэдрийн тэр элит болсон их мөнгө хөрөнгө завьсан мавьсан гэдэг нь өнгөрсөн асуудал. Тэ яг тэгээ дуусчих гэж шиг. Тэ шийтгэх байлиг. Тэ ер нь тийш ямар шаардлага байхгүй байхгүй бас яг амьдрал дээр бол нэгд болоод өнгөрсөн зүйл учраас. А зүгээр этикийн хувьд гэвэл эргээд хариуцлага хүлээх хэвээр. Одоо жишээ нь Япончууд шиг, Солонгосчууд шиг тий. Одоо хямрал боллоо тий. Ингээ зарим нэг том том юмнууд чинь зүгээр тэрбум доллар хандлаа тий. Одоо имлэг мэмлэг чинь байраал эргээд яаж байгаа юм чинь үг авах гэдэг юм юу ихгүй юу? Тийм нөгөө их батхгүй айлдаг шиг. Авсан юм чи эргээгээд яг хямралын үед өгч чаддаг. Яг авсан шиг. Тийм бизнес гэдэг чинь авахын ухаан бишээ. Бас өгөхийн ухаан юм аа. Тэгжээж эн чинь ингээд үг авах нь нийлж эргэжээж ингээд а яг ирээдүгэ одоо жишээ нь Солонгосын ирээдүг одоо энэ Японы ирээдүг хэн тодорхойлж байна гэхээр одоо Samsung, Sony, LG, Hyundai, одоо Toyota тий. За Японыг л тий. За Tesla тий жишээ нь Elon Musk одоо Amazon гэдэг тэд нар ингээ өнгөлж байгаа байхгүй юу? Тэд нар ирээдүйдээ өгж байгаа байхгүй юу? Тэр технологи хөгжүүлж байгаа. Тэрс зүгээр аваад өөрөө баяжаад ингээ ирээдүйн тэр замыг гаргаж өгөх юм шиг чимиг замыг зааж өгөө. Стив Джобс яасан юм? Тэр зам зааж өгсөн тэр гүүрийг тавьсан хүн шүү дээ. Бөөнөрөө тэрүүгээр алхсан бохоггүй. Энэ ангал байсан. Тэр ангалтыг өөр Стив Джобс. За та нар эндээгөр алхаа. Тэгвэл илүү хурдан, илүү гоё, хаппи, кул. Ийм юм хэрэгэл гэсэн. Тэгээ бүгд хэрэгэлсэн. Үр дүнд нь дэлхийн эдийн засаг төдий хэмжээгээр маш хурцтай одоо хөгжсөн тий контент хөгжсөн би бинтэйгээ харилцах бизнесийн харилцаа асар урдан болсон. Заавал компьютер шаардлагагүй болсон. Гар утсан дээрээсээ бүх юм хийдэг болсон ч юм ингээд. Тэгэхээр бидэрт ийм нөгөө нэг тийм зүйлийг олж харах тийм нөгөө элит хөтөл хэрэгтэй байна л да. Тэгээ тедэртэйг ойлголцох хэрэгтэй байна тий. Тэдрийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байна одоо. Нөгөө хэдийгээ доороогоо нөтөд адлаалах юм бол яг үндэ хэн хохирж үлдэх юм. Тэр доороогоо усууд хамгийн хохирол амсах. Тий яа бас нөгөө нэг тэр тэгж нөгөө ийм харилцан ийм зөвшөлтсөл тий нийгмийн ийм гэрээ гэдэг шиг тий нийгмийн зөвшөлтсөл үе хоорондын зөвшөлтсөл гэдэг шиг ийм тэр чинь зөвхөн бид нар төр засагтай хийдэг зөвшөлтсөл биш. Бас энэ аж ахуй нэгжүүдийг бүгднийг оруулаа тий. Тэр ч гэсэндээ бас ирээдүй хүсэж байгаа шүү дээ. Бид нар бол энэ 4 жилийн доктортой байдал биш, би 40 жилийн доктортой байдал хүсэж байгаа шүү дээ. Энэ бизнес нь улам өргөжөө, тэлээ, тийм ингээд хувь нэмэр оруулаад. Тэгээ тэр ойлголцлоо дээр дорггүй ингээд нэгтгэх ёстой гэж би ойлгоод байгаа байхгүй. Тэгжээж энд нөгөө прогресс буюу нөгөө хөгжил дэвшил нөгөө дараагийн явах зам мөрөнд ингээд нэгэн ч юу гэдгийг тэр 100 хүмүүс, 1000 хүмүүс, сая хүмүүс ингээд нэг чигт харж чадахгүй бол тэгээ чи үүтэй ганцаарх 80-д яриад хоёулах 80-д яриад бол ямар ч нэмэр байхгүй байхгүй. Нээрээ тийштэй бүгдээрээ хамт яг ингээ нэг зүг рүү харъя. Яг нэг нь мэдээч хэрэг урайлна тэ. За нөгөөдөл нь тэ санхүүжүүлээ тэ. Окей тгий наа чи хэвээр зүг юм байна. За мөнгө нь гаргаад өгчээ. Бид нар лабораторид чи тохиулаад өгчээ тэ. Их сургуулиудад танд өргөе тэ. За тэн дээрээс сурч гэсэн тэ чи нэгэн зүгээр нэг тийм сайн зүйл бодоод өгсөн юм биш. Тэр чинь өөрийнх нь бизнес хэрэгтэй учраас тэгж гаргаж өгсөй гэж үзэж байгаа байхгүй юу? Тэнд сурц төгссөн хүүхдүүд нь мэдээлэл технологийн мэдлэг мэрэгжилтэй эргээд компанидаа ажилт авдаг тий. Эргээд тэр лабораторийн үр дүнд гарч ирсэн мэдээлэл төр нөө ресерч судалгааныхаа шинжилгээнийх нь үр дүн одоо юу гэдгийг өөрийнхөө бизнесийн яг тийм салбарт ашиглана гэдэг тийм асуусан аа та. Тийм одоо шин залуу хоёрдогч үеийн бизнесмэнүүд бол гарч ирж байна шүү дээ. Аав ээжийнхэн одоо үсгэж байгуулсан энэ том том компаниудыг өвлөж авчийн. Тэгээд эргээд тедэр мэн одоо юу гэдгийг ваа энэ мо баян чи мөнгөтэй би мөнгөгүй гэхгүйгээр тий. Гэтэр адилхан өнцгөөс харахаар харахаасаа тий. Бид нар адилхан монголчууд шүү тий. Тий бид нар яг л нэг ирээдүй гэдэг нэг цүг чиг рүү харж байгаа бол тэргээ яг хамт тодорхойлё тий. Тэгээд дээр доош хамт цэдэг яа тий. Яаж энэ хятад ингэдэг энэ нүсэр системийг удиртаад байна гэвэл зүгээр тий.
А алсруу тэр нөө 94 чиглүүлж байгаа тэр сурталчилгаа нэг тодорхой байхгүй юу? Яг тэр ин коммунист нам л хийж байгаа нь ялгаатай болохос биш. Энэ бүх улс орнд л яг л адилхан шүү дээ. Нэг нь төрийн хөвшилч юм одоо ингээл Америкчууд хит их хувийн хөвшил дамгаалсан бүтцтэй ч гэсэн дээ тэр яг нөгөө нэг үнэтцүүлээ яриад ирэхээр ингээд нэгдэж чаддаг байхгүй юу? Гэ да Америкчууд те ийм те бид нар бол хүмүүнлэг те одоо ийм яасан ийсэн юу яасан барин гэл ингээд харж байгаа юм нь ядаж адилхан. Тэгэхээр чин тийшээ харж нэг зүг рүү ядаж ингээд бөөнөрөө ингээд эхлээ ядаж харчээ те. Тэгээ үйлдэл бол дараагийн те юм чин нөгөө бодтоо үйлдэл чин мөнгө даган те ин чин санхүүжилт хөрөнгө оруулалт тэрний ашиг орлого гэдэг ингээд дараагийн нөгөө бизнесийн юм гэдэг шиг тийм юм явах учраас тэр бол дараагийн асуудал. Ядаж одоо монголчууд бүгдээрээ нэг зүг рүү харцгаа. Энэ юу чинь уул уур харуугаа хараад байгаа юм биш юм биш үү? А энэ газрын доорх нүүрсээ бүгдээрээ зараад лаг болцгоё. Алтаа зараад лаг болцгоё гэж хараад байгаа юм биш юм биш үү? Гэхдээ яг уу мэдгүй. Би бол зүгээр өнгөц харахад бол тэр бол нийтийн гэхээсээ илүүтэй хэсэг бүлэг цөөнхийн нөгөө пирамид орой дээр байгаа 30 гэр бүлийн л хараад байгаа харалт нь тэр юм биш юм биш үгүй юу? Тий, тэгээд нэг зовлон одоо яг тэ нөгөө баялагын хараал гэдэг шиг л зүйл болчоод байна л да. Тий. Одоо юу гэдгийг чи өөрөө хоёулахнаа зүгээр ингээд дундаа нэг ингээд яаж ч зарсан тийм бэлэн юм та бол ерөөсө санаа зоохгүй болчоод байгаа байхгүй юу? Зүгээр ээ юу хоёул ажил хийж яах юм зүг энийгээ зараал тэгээд цаа хийж угаал байж ээ л да гэд ямар нэг юм хийж бүтээх хэрэг байна уу? Тэг байхгүй л аргагүй тэгэл анх бол тэгжил хийсэн л те. Тий бүгдээрээ сайхан те. Алт хөтөлбөр яагаал те. Газрын баялаг те. Монгол бол яг үүндээ бол нэг хуурай газрын эрдэнсийн арал гэдэг нь яг үнэн баггүй. Монголд бол ер нь бол даахгүй юм даахгүй. Бүх юм бүгд байна. Бүх эрдэс баялаг. А эргээд энэ тэр хүмүүст айгүй асуудал тарьж байгаа. Айгүй тэр сэтгэлийг нь эвдчихэж байгаа. Зүг зүгээр ямар ч үйлдэл байхгүй мөртлөө асар үнэтэй машин унаал те. Асар үнэтэй одоо юу гэдэг хаус маус амдрал те. Яг эдийн засаг гэдэг чинь нөгөө бодтоо яг ийм нэг үйлдвэрлэн шттэ яг нэг ийм капитал оролцсон те ийм нэг мэдлэг оролцсон өдр те. Тим юм байна үгээ өнгөг харахаар юу ч байхгүй. Тэгсэн мөртлөө мөнгөтэй байгаад идэг. Тэгэл юу идэх вэ гэхээр бөөнөрөө ерөөхдөө нэг биендэ юм зарна. Тэ мэ? За тэрэнд нь яах мөнгөний хитэн банкуд нь өгч нь мөнгөө сайхан эргүүлээд авчна. Тэр уул уур ерөнхийдөө төсвийн орлогын бараг 80-аас бараг 90% шахуу бараг нүүрс зис те нэг төмрийн өдрч ажиж мэж гэдэг юм тийм юм эзэлж байгаа ч тийм те. Тэгээ энэ өөр зүг энэ өөр ирээдүй байгаа юм. Энэ яг монголчуудын энийг ингээл хараа явах юм бол 2040 онд 2050 онд Монгол ер нь юм байх уу? Дэлхийн нийт бол энэс айлгар татгалцдаг татгалзаа боллоо тодорхойлоод одоо Парисын а тухаг гэдгийг батлаад өөрөлдөл нөгөө энэ бол нөгөө нэг яг нөгөө төрүний нөгөө уус гүнзтэн нэг тийшээ харж гинөө гэдэг шиг дэлхийн нийт одоо яг нэг тийшээ харж гинөө гэдэг тийм хэцэгтэй юм дээрээ саяхан ирсэн бохгүй саяхан ч яг энэ цаг хугацаанд өнгөрчөөл яваад байна л та. Тэгээд эдгээр бидрээс ялгаатай нь юу гэхээр нөгөө маш ихтэй экспертүүдийн үгийг сонсдог. За юу болж байна гэдэг те. Тэгэхээр чинь яг тэр шийдвэр гаргажтэй яг ширээн дээр тавьдаг топ мэдээлэл материалыг нь яг тэр хүрээлэнгүүд нь ажилтдаг, тэр судлаачд нь ажилтдаг. За ийм болоод байна. Наач яг ийм болно. Тэгээ таамаглал нь ийм. Prediction. Яг энүүгээр яваадах юм бол. Ингэн болохгүй. Тэгэхээр одоо эн чинь ингээд дааж энэ нүсэр энэ дэлхийн нийтийн наажуулт төрсэн энэ нүсэр систем чи одоо энээсээ салах гэж энэ өчнөөн жил болно. Гэтэ энийг эрт эхлэх хэрэгтэй. Багаас ч гэсэн хамаагүй эхлэх хэрэгтэй. Тэнгууд одоо бизнесүүд ингээд бизнесүүд ч гэсэндэ тэрийг бас давхар харж эхэлж байгаа байхгүй юу? Окей. За нөгөө том том одоо газрын тосны олборлогч үйлдвэрүү те нөгөө юунууд чинь эхлээд эхнээсээ одоо зарим нэг зүйлээ ингээд өөрчилж эхэлж байгаа байхгүй юу? Одоо Shell гэдэг Америкийн маш том газрын тос болох шууд яаж одоо цэвэр эрчим рүү орох вэ? Судлаа шинжилгээ найлхид эхэлсэн. Оо бүр эсрэг юм аа хийж эхэлж байгаа юм чи. Тий, ялгаагүй одоо тэд нар чинь эрчим хүч үйлдвэрлэгчүүдээ байгалийн яг тий байгалийн үнээс шахагддаг тийм баялагийг ашиглаад ингээд тэрэн дээр ингээд бүх бизнес нь ингээд яваад ингээд тогтворцсон бизнес зүйлээс ингээд шатраалтай ингээд 50 жилийн хугацаанд яг яаж бүтэн гарах вэ гэдэг тийм юм аа одоо нослээд ингээд хийж эхэлж байгаа тийм. Энэ бол зин бас нэг тийм оо тигээ маргааш л өөрөө өөрчилчих гэдэг зүйл биш учраас за ингээд улс орон болгон өөрсдөө зорилго тавьж эхэлсэн. А одоо ингээд жишээ нь одоо Калифорни мужид бол сайхан гэхэд ингээд 2040 он билүү дээ ямар ч сан одоо юу гэдэг бензинээр ажилладаг бүх машиныг мужид дотор явуулахгүй.
Эрт баталж байгаа байхгүй юу? Эрт баталж байна гэдэг чинь тэд нар 20 жилийн турш одоо тэр юугаа хийх байхгүй юу? Бүх дэд бүтцээ хийн. За цахилгаан машин явуулъя. Цахилгаан машин яг үйлдвэрлэл нь байна уу? За байна. Үйлдвэрлэлээ явуулъя. За цэнэглэх станцууд нь байна уу? Байна. За одоо өөр эрчим хүчний ямар их үсрээр хайх уу? Тэрийг 20 жилийн турш хэн Калифорни можуус одоо баг дагаар шатраалтайгаар хэрэгжүүлж. Хөрсөн дээр буулгаа. Тий, яг амдилт хэрэгжүүлнэ гэсэн үг. Тэгэхээр тэд нар бол ингэж явж байна. Аа. Тэгээ айлын хүмүүс ингэж хийж байна. Манай хүмүүс юу хийж байна гэдэг шиг. Манайхан юу хийж байна? Манай хүмүүстээ хоорондоо зодтал болчихсон. Гэхдээ тэгээд нөгөө үйлчлэн машиныг оруулж ирээл. Тий, яг үйлчлэн чөлөөний нар бидэрт яг ийм зүйлийг бодтоор харах л юм завшаантай зүйл боллоо л доо. Энэ үйлчлэн чөлөөний нараар бид нар вирус гэж ийм зүйл байдаг юм байна. Тий, хөл хорой тогтооно гэдэг чинь ийм байдаг юм байна. За ийм үеэр бид нар бас ийм юм доголддаг юм байна. Тий, ингэдэг юм байна гэдгийг ядаж ойлгоод авчлаа. За одоо цааш яах вэ? Бүгдээрээ нэг тийшээ харьяа гэх юм бол бүгдээрээ бас судлаач та бас сайн эхлээ сонсъё. Тэгээ нэр экспертүүдтэй нэг нэгээр нүри хилэлцээ ярилцээ тэдний үгийг сонсъё, тэдний судалгааг харъя. Тий, тэдний үг бол ямар ч байсан бүр 100% биш юм ахэд ямар ч хүрээн дотор нь барина. За яг тэр дотор шүү гэдэг тэр юугаа бол хэлж өгөн тэд. За ингээд дэлхийн нийт одоо энэ нөгөө нэг тэр нөгөө хүлэмжийн хинээс татгалзахын тулд баг багаар энэ том том энэ гол нь ирчим хүч. Тэгээ нэг гол нь энэ ирчим хүчний насар том ингээд нэг суурсц ингээд шигдсэн байгаа энэ юмыг яаж баг багаар ингэж одоо ингэж юунаас ингээд гарах уу? Юу нэг ирчим хүчний одоо энэ их хаяа ягдл одоо энэ юу гэдгийг энэ агарын бохирдлт одоо жишээ нь юу ямар ямар салбарууд их нөлөөлөд вэ? Хоол хүнс нөлөөлж байна. Асар их нөлөөлж байна. Ховц үйлдвэрлэл нөлөөлж байна. Нөлөөлж байна. За энэ хүнс хитчл одоо жишээ нь ингээд хүмүүс одоо зүгээр мах идэхин тулд ингээд тэдгээр махын тижээхийн тулд асар том том гаа одоо юу гэдгийг үг зөвхөн малын тижээлд зориулдаг. Тэгээ ингээл дам дамаа ингээд энэ систем чинь гинжин илхий гэдэг шиг ингээд бүгд би бинээс ингээд уяатай ингээд орооцолцсон ингээд тийм зүйл байна. Тэгэд энэний одоо учир занглаа тэ юуг нэг эхнээс нь хөөрдөж гаргаж судлаачд л чадна шүү дээ. Оо эн чинь ийм юм байна. Тэр чинь тэгдэг юм байна. Энийн тийш нь оруулъя. Шинжлэх ухааны тулд одоо ингээ тэ дата экспертүүд хэрэгтэй, асар том юунууд хэрэгтэй, сансрын технологи хэрэгтэй, биотехнологи хэрэгтэй, одоо блокчейн хэрэгтэй, тэ. За одоо энэ цэвэр эрчим хүч хэрэгтэй. Гингуутчл одоо нэг цэвэр эрчим хүчний чиглэлээр явдаг компаниудын одоо хувьцааны үн хайш ингээ өсч мөсөөл, тэ. Гэхдээ ингээ эхнээсээ ингээ одоо юу гэдгийг одоо энэ нарнаас одоо эрчим хүч авч болдог одоо энэ технологийн юулууд руу ингээ но урд нь нэг таадгүй байсан бол сайхан гинтгэл ингээл их мөнгө хуваарлаа тий. Ягаад гэвэл тэр хуваарлаад байгаа компани нь тэр нас ашигтай байхгүй юу? Аа. Бас 10 жилийн дараа юм бизнес болно. Одооноос ч бизнес болно. Жишээ нь нөгөө одоо Elon Musk-ийн нөгөө Solar City лөө нөгөө айл өрөх болгоны дээврийг ингээд юу болгоно гэдэг төсөл байгаа шүү дээ. Тий. Тэгээ зүгээр ингээд өрхийн хэрэгцээг зүгээр ингээд дээврээс л авчичээ. Тэгээд тэр нь ингээд гаражинда юугаа цэнгэлдэг байж. Машин нэрлээ. Тэгэл машин аваад авчих. Энд чи ингээд Green City болно гэдэг юм алсын хараа. Тэгэхээр Elon Musk зүгээр амар тийм сайхан сэтгэлтэй очиж тийш өрөнгө оролт хийгээгүй шүү дээ. Зүгээр энэ чинь ашигтай очиж хийсэн бохоггүй. Тэгэхээр яг энэ шиг одоо юу гэдгийг бид нар тэр зөвшөлтөл тогтоох гэдэг гол цэг нь юу гэдэг тэн дээр юм байна. Тэгэхээр одоо жишээ нь юу гэдгийг Petrovic ч юм уу MT ч гэдэг юм уу те. За маргаш бид нар одоо угаасаа яа юм те жилийн дараа надад бойл гэвэл хинч зөвшөөрөхгүй байхгүй угаасаа бид нар өөрсдөө ч чадахгүй яг тийм машин унжаа нөхцөлд бол тэгэхээр бид нар тэн дээр ингээд зөвшөлдсөл яриад ингээд хугацаа тавих хэрэгтэй. За 10 жилийн дараа манайх ягд үл жоох эдийн засгтай те 3 сая хүнтэй эдгээр машинтай хэрэглээ мэрэглээ нь бол нэг хятадын нэг захийн хотын хэмжээнд л байгаа шүү дээ манай шиг том маш тууны юм гэдэг чинь. Тэгэхээр тэрэн дээр нэг тийм аль альнасаа за тэгвэл энэ бизнесүүд ч охироож болохгүй байхгүй гол нөгөө хариултаа хайгаад байгаа юу гэсэн тэр нь тэр байхгүй юу. Тэгээд тэгвэл та нар яг 10 жилийн дараа юу хийх юм? Петровс юу хийх юм? Тий, тэр тий юу хийх юм? Тэр бизнесүүд хохирч үлдэж болохгүй. Аа. Тэ тэднийг одоо юу гэдэг бид нар одоо юу гэдэг фашист нэг юм биш шүү дээ. Тий шүү дээ. Хааж болохгүй, хорьж болохгүй тий зарим нь эсэргүүцэл буудаж болохгүй. Одоо бид нар чинь нэг яг энэ олоод авсан байгаа энэ нэг төрийн байгууллагынхаа ч гэдэг юм уу энэ юг цааш нь улам төгөлдржүүлнэ үхэхээс биш захаас нь нурааж ажиллах гэх болохгүй. Тэгэхээр одоо зөвшөлдсөл гэдэг бол юу вэ? Яг тийм асуулт хариултан дээр л за 10 жилийн дараа тийг та нар юу гэдэг цэвэр эрчим хүчний одоо тий
үйлдвэрлэлийн одоо ийм орон цаг одоо ав та нарын цахилгаанаар одоо юу хийдэг бол бид нар эхнээсээ цахилгаан машин оруулж ирэхдээ ийм үйлдвэрлэлийн шат амьсгалыг эсвэл одоо судал та нар зөвшөөрлөө нөгөө хөрөнгө оруулалт одоо хийгээд тийш явах юм бол татраас нь өнгөлээ. За орж ирээ тий орж ирээ тэрийг нэгэ гаргаад ирлээ гэж бодоход иргэдэн тэрийг авч унаад хэрэглэлээ гэж бодоход тэрэн дээр нь бас хэрэглээний зээл дээр нь энэ банкуд бас бодлогын угаа зөөллөө. Тэгээ төр бас татаас үгэй. Тэгэхээр ингээ хүмүүс одоо заавал гаднаас тийм хуучирсан машин оруулж ирэхгүй те эсвэл нэг Японы одоо Toyota-той эвтийн ярилцлага тохиролцвол үйлдвэрийн энд байгуулчихэ. За энэнийх нь одоо цэнгэлдэг дээр станцуудын эсвэл одоо энэ шатхуун түгэх одоо юу бензин оруулж ирж байгаа орон та нар тэрийг хий. Тэтэ дэрүүгүүд тэр чинь ингээд дуустдаг байна. Тэгээд тэрийг цэнгэлдэг байна. Мэдээж хэрэгд чинь цэнгэлж байгаа учраас мөнгөний ийм эдийн засгийн хэрэгэлтэн тэнд дүүснэ. Та нар тэр бизнесээ тийш өгчвөл гэдэг ч юм уу ийм зөвшөлдсөл гэдэг нь бид нар хаашаа ирээдүйд цаашаа ийшээ явах уу, ийшээ явах уу, ийшээ явах бол зөв үү? За тийшээ явъя гэдэг асуултын хариулт бол дандаа ийм зөвшөлдсөлтэй л оршин гэж би дотоо боддог байхгүй юу? Тэгээ мэдээж хэрэг тийч чинь нөгөө төрийн шийдвэр гарах гэдэг чинь бүхнийг нөгөө өмнөх нийгмийнхэн шигээ нөгөө бүхнийг чадагч мэдгч гэхээс илүүтэй яаж дэмжүүл цохилтой вэ гэдэг тийм асуултан дээр л тэд нар хариулж явах хэвээр. Тэрнээс төр мэднэ. Тэд нар чинь мэрэгэн хүмүүс биш. Яг одоогийн нөхцөлтэй бол бүр биш тийм. Тэгэхээр одоо хийж байгаа төр одоо юу гэдгийг гадны одоо миний хамгийн их нэг үлгэр дүрэл авдаг улс орнууд бол одоо жишээ нь Стон байна, Швед байна, тэ за Канада ч гэдэг юм уу, тэ Финланд, Финланд ч гэдэг юм уу, тэ яг ийм тийм датан дээр суурилсан, цаасан мөнгийг халтсан, тэ жинхэнэ нөгөө дижитал гэдэг юм чинь цогцтоохоор нь бий болгоцсон. Үнэхээр тэр смарт тийм иргэний өмлөгч гэдэг юм уу, тийм ойлголтыг бол төгс хийж чадчих улс орнууд биш тэ. Тэндээсээ суралцах хэрэгтэй, судлах хэрэгтэй. Төрийн үүрэг гэдэг бол нөгөө уламжлалт нөгөө Монголын түүхэн туршид явж ирсэн нөгөө харизматик тийм лидерийн үүргийг одоо энэ 21-р зуунд бол гүйцэтгэж чадахгүй. Ягаад гэвэл тийм үүрэг гүйцэтгэдэг тийм цаг үе биш. Аа. Яг энэ орчин үед бол энэ 21-р зуунд бол төрийн үүрэг хариуцлага гэдэг бол одоо тэр болж өгөл тийм дэмжих үүрэг, саппорт үзүүлэх үүрэг гэхгүй юу? Зохицуулах. Тийм, зохицуулах үүрэг гэхгүй юу? Тийм манлайлал биш. Тэр манлайлалыг хэн хийдэг вэ гэхээр Toyota шиг, тий, Amazon шиг, тий, Facebook шиг, Apple шиг тийм компаниуд хийдэг. А яг хоо мэдээч хэрэг ойлголцол бол төр хувийн хвшлийн хооронд бол яригдах асуудал нь нөгөө тоглоомын дүрм гэдэг шиг нөгөө хууль эрх зүгээ эхнээсээ зөв ярилцсан шүү дээ. Тэ замбараагүй бас яахгүй тий. За байгаль орчин тарчлахгүй байх хэвээр. За хүний эрүүл мэндэд аятайхан байх хэвээр тий. Монгол хүний нэгдүгээр тавих хэвээр. За чи тэрийг хийж чадна гэвэл би чамд бүх талаар дэмжиж яа. Татрын орлогоос чинь 3 жилчлэл чи. За яг ашиг болоод окей болоод экспорт экспорт чи гэдэрх юм бол орлого ингээд бүх юм уяатан. Ойлголцлыг үрэнд. Дэлхийн бол тий. Дэлхийн бол яг тэнд бол одоо креативити гэдэг зүйл ажиллах байхгүй. Бүтээлч байдал гэдэг бол ягаад гэвэл тэнд орсон одоо жишээ төвшөө бол ашиг олохыг зорч байгаа байхгүй. Тэгэхээр тэр ашиг олохын тулд юу хийвэл цохилтой гэдэг хамаг ур чадвар бүтээлч тий. Манлайлал гэдэг юм чинь тэнд хэрэгжүүлэх шүү. Чи тэр креатив юм хөрсөн тэр бууж ирч нүдэнд харагдах юм шүү. За би экспорт хиймээр байна тий. Мэдээч хэрэг Монголд одоо экспорт хийж болох маш тийм таймтай хитгэн зүйл байгаа. Яг нөгөө нөөцөө шавах юм бол за маалаж хууга маш сайн сайжруулах юм бол маш өндөр үнэтэй мах зарж болно. Түнтэй холбоотой бүх юмыг зарж болно. За биотехнологийн маш сайн хөгжүүлэх юм бол бид нар маш тийм эрүүл онгаар хүмүүсийг бас маш өндөр үнээр зарж болно. Түнтэй холбоотой бүх бизнес. Бүх бизнесүүд гадагшаага бүгд экспортоор шууд чөлөөтэй нээж өгөх ёстой тэр юм. Тэгээд тэрэн дээр нь дандаа үндэсний хөрөнгө оруулалттай компаниудыг болж өгөл түлхүү оруулах ёстой. Гаднаас хөрөнгө оруулалт авч болно. А гэхдээ тэр нь хяналтын хавцаанаас хэтэрч болохгүй ч гэмүү те. Ягд үл энэ Монголын нөөц баялыг ашиглаж байгаа орлого гадагшаага явахгүй энд үлдэх ёстой гэдэг гол одоо зөвшөлтлийн үүдэн дээрээс. За ингээд тоглоомын дүрмэнд наатач л байж шүү дээ. За бид нар одоо юу гэдгийг энэ Төв Азийн одоо салхины болоод нарны эрчим хүчний асар их тийм нөгөө сайхан юм дээр байна те. Тэр энийг одоо нэх экспортлтгүй мах гэж ядаж зүгээр дотооддоо яаж вэ? Тий. Хэрэглэе. Тэгээд одоо за бид нар чинь мэдээч хэрэг ганцаархна амьдэрдэггүй бас айл хөрштэйг амьдэрдэг хүмүүс. Тэгээд манай айл хөршүүд бас юу бодож байгаа хамт ярилцсан. Тэгээ Монголын нэг асуудал чинь нөгөө бидэрт өвлөгдөж ирсэн нэг зовлонтой нөгөө дааж давшгүй нэг юм
тэр түүхэн гэдэг нь төр ярьжсэн шүү дээ тэр байхгүй. Тэгээ ингээ анзаархаар ингээ баг Азийн түүхийг тэр чигээр нь эзэлжсэн тийм хит үндэстэн гэдэг зүйлэл дэлхийд ганцлайсан байхгүй. Одоо бол яг ийм өрсөлдөөнтэй зэсэг зэрэг техник зэвсэг одоо ийм хурц ийм ширүүн одоо ийм олон төрлийн ертөнцид дахиад монгол шиг тийм хит үндэстэн эзэж төрж гарч чадахгүй. Тийм давмга бүр Аз тийг тэр чигээр нь эзэлдэг тий. Зөвхөн тедэр шиг. Боломжгүй. Одоо бол боломжгүй. А бид нар тэр байр суурийг эргээд бас эзэлж авч чадахгүй. Яг нэг нэг үлгэж чадахгүй. Яа одоо магадгүй тэрхт шаардлага байхгүй ер нь бол. Нэгэн тал бид нар тэр түүхийг нэгэнд хийцэн, бүтээцэн тэгээд нэг Монголын түүх гэж ярихаар даал дэлхийн түүх яригддаг. Тэр чинь одоо юу гэдгийг Солонгосын түүх гэж хүмүүс тэр хойг дээр өрнжсэн түүх биш үү гэхгүй юу? Аа Монголын түүх нь за хитэн түүх гэж ингээд тэнтэй бас орооцолт нь Оросын түүхтэй орооцолт нь дундад Азийн бүх түүхтэй орооцолт нь тэгэл юу өсөө тэр айл ингээд зүү Европ руу ороод ингээд тойрсон. Өсөө бүгдийн ингээд тэр дэлхийн нийтэд одоо айгүй их нөлөө үзүүлжсэн энэ нөгөө бид нар бүгдийг нь үздсэн л юм байна шүү дээ. Тийм. Энэ өв уламжлалаас одоо энэ юм сэтгэлгээнд ингээд яг нэг өөртөөсөө болоод нэг хэсэг халдагдсан. А гэхдээ энэ 21-р зуунд юу гэдгийг бид нар нэг юм жижигхэн ядуу өтер гэдэг нэг тэр юмнасаа бас салмаар байна. Яг үндэ бол бид нар ч тийм хүмүүс биш шүү дээ. Одоо тэрийгэ таягтан харах хайх хэрэгтэй. Тийм нэг ахнар шийдэж өгнө гэдэг те нөгөө өөрийнхөө үндсэн нөгөө төрийн чиг үүргийг нэг хэсэг Бээжинд алдчихсан аа нэг хэсэг одоо Москвад алдаад тэгээ эргээд Улаанбаатарт аваад ирснийхаа дараа яг нөгөө нэг хууч сэтгэлийн яг хэвээрээ аа одоо Орос ах шийдэн те аа одоо Хятад баяа юм чи Хятад зээлэн те Япон бас ах те бүгд ах гэсэн бид нар тий юу юм тэгээд бид нар зүгээр л одоо хайшаа энд суучаал бүгднгээс нь гуйлахчлаа явж идэг тийм тэнэг таарцсан те хүн харуул хөндлөнгөөс харуул тэгжил дүгэн жаа штэ бас тийм баймаргүй штэ бид нар одоо юу гэдэг хуучин байр сууриа эргүүлж аавн гэхээр одоо яг тэр үеийн шиг амарын унаас илэм эргүүлж чадахгүй тэгээ ер нь бол би махад дэвж чадахгүй гэсэн тэгээ бид нар тийм шин тийм одоо юу гэдэг дамгаалах тийм зорилт тийм амбиц тийм үндэсний тийм тийм юм хэрэгтэй байна тийм алсын хараа нэг тийш харсан алсын хараа хэрэгтэй байна тэгээ трийгээ олж авчаад тэр чинь одоо юу гэдгийг дэлхийн нийтийн асуудлыг шийдэх юм тулд ер нь бол заавал одоо Хятад оролцдог, Орос оролцдог, Америк оролцдог тийм юм байна шүү дээ. Тэгээд бид нар бас геополитикийн гэдэг юм уу одоо энэ байршлынхаа хувьд энэ давуу талыг ч гэсэн бас эзэмших боломжтой. Тэгээс хин их цүмэн зэвсэгтэйгээрээ биш болчиход байгаа байхгүй юу одоо бол. Тэр хин их тийм мэдлэг одоо жишээ нь Израиль ячаад байгаа. Израиль газаргүй нүрс байхгүй. Юуч байхгүй. Ерөөс байхгүй. Тэнт бол зүгээр нэг бараг нэг жоох уухул нэг жоох давс гарах нэг тийм сүнцэн тэнгисл байгаа тиймэрт. Тэгээ тиймэрт юу байна вэ гэхээр хүний капитал л байгаа байхгүй. Тэгээ тэр израилчууд еврей хүмүүс гэдэг нэг өөрсдийнхөө ингэж нэг өөдөн татсан тийм өөдрөг үзэлтэй нэг тийм үндэсний өөрийнх нь нэг тийм өв соёл сэтгэлгээний өрмц чиг хандлага байгаа. А энийг тиймэр энэ хүний нөөц капиталаа маш богино хугацаанд асар тийм үнцэнтэй болгож ингэж хувиргаж ингэ хөгжүүлж чадсан. Тэгээд одоо энэ арабуудын хүн дээрээ төвлөрч тийм хүн дээрээ бизнес модель нь хүн дээрээ. Манад бизнес моделийнх нь яг орлого олдох цэгийн дандаа нэг тэгээ ухна. Зөв. Тийм. Баялаг. Тийм. Тэнд ямар нүх үлдэх нь над юу самж байхгүй. Гэдэг ийм зарчмаар яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг уу тэрийг ойрын 20 жилдээ хий. Угаасаа хийхгүй бол угаасаа бид нар юу гэдгийг гинт ингэ үсрээд орчих чадах тийм нэг юм та нэг юм эдийн засгийн болоод бизнесийн тийм үйлдвэрлэлийн ч гэдэг юм уу тийм юу чадамж байхгүй байгаа. Тэгээ баг багаар бий болгоно. А яаж баг багаар бий болгох вэ гэхээр хүний нөөц капитала цөөхөнчсөндөө маш сайн одоо тийм хөрөвч чадвартай тийм хүмүүс болгож бэлтэх. Тийм цаг хугацаа бол бидэрт байна. Тэгээд энэ гараад ирсэн хүний нөөц капитала стожинкийн энэ их баялаг ордтэй энэ юмараа одоо зээл авдаг юм уу эсвэл одоо өөртөө гүрийж бүсээ чангалж хагаад энэчнээс мөнгө босгоод яг жинхэнэ одоо энэ Монголд аа тийм энэчнээ яг юм босгож ирэх тийм ирээдүйд цаг хугацаа бол бай. Тэгээ тийшээ зорих нь өөрөө тэр хувьдч тэр төрдөнч тэр нийтчт нь тэр тий бүгдэнд нь ингээд бүгднгийнх нь ирэх ашиг ингээд бүгд ингээд яг нэг юм цэг төвлөрөөд ирэхээр тэр яг нийгмийн зөвшөлдөхгүй юу? Окей тийг наач ч гэсэн гой санаа. Тэгэхээр чинь ингээд бүгд ингээд талтлын оролцоотой учраас ингээд бүгд чадах зүйлээр хийн штэ.
Окей, за бид нар ерөөсөө юм хүм мэдэр шийддэг, жанчилдаг ажилла байлиг тий. Бид нар усаа чадахчгүй юм байна. Тэр төр нэг тэрийг нэг төр тэрийг хөлин ширх хэвээр. А бид нар юу хийж чадах вэ гэхээр сайн менежмент хийж чадна. Сайн зохицуулт хийж чадна. Сайн хамгаалж чадна тий. Нэгэнт л одоо юу гэдгийг шийдвэр гаргах улсын нэрийн өмнөөс одоо ярьж чадах учраас одоо Солонгосын төр одоо бизнесээ яаж дэмжиж байна? Японы төр одоо бизнесээ яаж дэмжиж хамгаалж байна? Америкийн төр яг үүндээ юу хийдэг юм? Тэр дэлхийд даяар тархсан байгаа бизнесийнхээ эрх ашгийг хамгаалаад ингээд явж идэг штеп. Яваал хойноос нь те. За болохгүй бол цэрэг оруулна. Ээ, бүр болохгүй бол цэрэг оруулна. Тэгээ эцсийн эц тэр хиний эрх ашгийн төлөө юм гэхээр тэр Америкчуудынхаа эрх ашгийн төлөө л аахгүй юу? Тэрэнд бол бүгд ингээд нийтийн зөвшөлтсөл гэдэг шиг бүгд харж байгаа. Тэр нь шүү дээ манай үед. Тэгээ Монголд яг тэр зүйлээ олж авах нь энэ тэргүүний асуудал байна. Аа тэгээд мэдээж хэрэг бүгд тийшээ хадлаа зөвшөлтслөө гэж утгаад яг тэрийг хийж чадхад яг юу юу дутуу байна гэдэг чинь угаасаа нөгөө юу гараа тодорхой болоод эхэлнэ. За манай тийм юм байхгүй. За магадгүй сэтгэлгээний үед манайх тийг жоон тиймэрхүү те. Тэрийг засах хэрэгтэй. Тийм одоо сурталчилгуулга явуулах хэрэгтэй. Одоо жишээ нь сайхан шимээ авсны хэдэн жилийн өмнө Сингапурт ингээд нэг Сингапурчууд нэг Азийн нэг тийм англи хэл сурах аялга гэж яддаг штеп. Яг тийм нэг англи хэлээр сурсаар байгаа тэр нь бүр юм диалект болоод ингээд тэгээ тэргүүрэ хошигч мар. Тийм бүр ингээд марцсансаар байгаад ингээд тэргүүр нэг олон ангит кино хийж л дээ. Аа за. Тэгээд тэр кино ягаад айгүй их тийм амжилт олоод ингээд яасан гэсэн чинь тэр синглишийг тэр муухай сурж байгаа тэр жишээн дээр ингээд амар funny funny тийм баг өнгө шиг юм болоод бүгд тараад би биний араа шоолол баясаал үнэхгүй да. Тэгээд тэгсэн чинь засгийн газрын одоо юу гэдгийг одоо манайхаар бол соёлын яам гэдэг шиг тийм чиг үүрэгтэй нөгөө кино production авчиж уулзаад та нарын наа хийсэн төсөл чинь амжилт олсон гоё яг болчих юм тийм цааш нөргөжлүүлээд хийгээч ээ төсөн мөнгөний бид нар шийдэд үгүй та нар одоо энэ муухай сурсан синглишийн гоё сурсан болоод ингээд олон анги цуралгаа хийчихээ. Манай үндэсний имижинт энэ айгүй хэрэгтэй. Тэ бид нар ягаад заавал ингээд банк синглишээр ингээд тэнэгтэл дэлхийн нийт бидрийг хараш оолж явах хэрэгтэй. Бид нар бас өөрсдийнхөө гоё яг тийм инглиш аялгаар ингээд сурцсан юм Сингапурын юу баймар шүү дээ. Тэгээ нөгөө продакшныхын ирэх ашиг зорилгож гисэн таал гэж байгаа юм уу? Оо тгий тгий. Наач ээ ста айгүй гоё санаа. Зохиол нь бэлэн баллаг гэж гаргаад ирчихэж байгаа юм уу? Тэгэл тийшээ мөнгө хийгээд хэдэн жилийн дараа яасан гэхээр аянда тэр нөгөө хэвлэл мэдээлэл тэр медиа сувгийнх нь үзүүлсэн нөлөөлөл нь хүмүүс яг тэр синглишээс баг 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 татталцаад одоо айгүй гоё англи болсон. Энэ яг бодиттой импакт байхгүй юу? Тэр ерөөсөө ингээ бүх салбар чинь ерөөсөө явж явж л ямар нэгэн зөвшөлтөлд яг зангидагтна. Яг ирээдүйн зөвшөөрч тий зөвшөлтөл дээр зангидагдаа. Тэгээд тэнчэнээс үрдүн гарч ирэх. Тий. Тэр нь ингээ юу гэдгийг надад хүчээр тулгцсан биш. Зөвхөн миний өөрийн унга натураараа хүсэж байгаа тэр зүйл байх хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ би хүсэж юм. Би утаагүй хотод амьдрамаар байна тий. Хүүхдүүд маань эргүүл байнаар байна. Тэгээ аюулгүй байнаар байна. Илдгүй арт. Тий. А хоёр дахь удаа тэд чинь нэг одоо юу гэдгийг манай хүүхдүүд одоо хайшин том болоод зах дээр цогсох юм тий. Би чинь амар том технологийн компанид ажилламаар байна тий. Тэрэнд нь би анхнаас нь сурахчмаар байна. Би англиг нь одоо зааж байна тий. Би одоо юу гэдгийг тэр програм код гэдэг юм заах гэж хичээж байна. Тэгээ энэ хүүхдийг Монголдо сураад төгсгөхөд бас гадар явмааргүй байна. Тэгээ Монголд одоо тийм технологийн том айтаахан экспорт хийчихээр оюуны тийм юу хийчихээр тийм шин юм үүсэх боломжтой гэвэл тэр боломжтой гэдэг нь аль хэдийн тодорхой болоод зарлагдаа тий. Магадгүй одоо MCS ч гэдэг юм уу тий одоо энэ ч гэдгийг нэг тийм компаниуд за окей тэгвэл бид нар тэрий чи авчи тий Монголын тийм Silicon Valley шиг тийм зүйлийг одоо тий тэнд ингээ яачи тий ингээ төрийн оролцоо туслан дэмжлэгтэйгээр хийж ин тэнд гой гой лаборатори тий компьютер мампьютер та програмчлалтар робот мопт бүх юм ингээ тэнд хийж ин гэвэл вааш та гой миний хөхт аяг бол тэнд ирээд сурна шүү тий тий би одоо наатхны чинь төлөө юу хийх вэ аа тийн зүйл дээр л одоо бөөнөрөө нэгдмээр байна. Тийм шигэл хармаар байна. Тийм. Тэгэхээр үсэн үсэгөө бүгд тийшээ ирвэх дэрвэхээр ороод ирэхээр одоо бас л эн чинь манай хуршуудын жишээ шүү дээ. Солонгос одоо 60-аад оны тэр нэг Монголоос ядуу байсан улс одоо яаж ингэ босоод ирэвэд чинь бүгдэрэг л нэг тийшээ л харсан бохоггүй юу? Яг хийж хэрэгжүүлсэн аргачлан жоохон дарангуулсан шин чанартай болохоос биш. Яг ярилцаад хэлэлцээ тээ. Болохгүй. Тийм. Одоо яг та зандаа л арчлаар толгой хэрэглүүлээд яг та зарим нэг болохгүй нэг шийдэхгүй шийдэхэд ичин 3 сая хүн золиослохдох уу нэг 30 хүнийг золиослох уу гэдэг асуулт. Яг нь бол тийм. За подкастын маань хугацаа дууслаа. Тэгээд
ингээд дуусах бол биш. Үргэлжлээд явна. Тэгэл дараа дараагийн эпизодд зориулаад одоо үлдээе. А тэгээд энэ үртэс сонссон та бүхэнд баярлалаа. А үргэлжил би гэдгээр төгсгмөр бай. Тэгээд үргэлжлэлийг та дахиад сонсороо. За баяр. Бас ингээд нөгөө айгүй ерөнхий юм ярьчлаа. Уучлаарай. Хамгийн дээр. Үгүй ээ чи маш их бид нар мэдчих авч байгаа байхгүй. Тэг. Хэдий ингээд гадна талаас ерөнхий юм шиг мөртлөө бид нар бас мдээгүй ачаагүй а тийм юмнуудаа мэдчих аваад аа ингээд хэвсэн юм штэ. Одоо дараагийн үргэлжлэл би дээр өшөө илүү наривчилж бид нар ярих болно. Тэр ботл одоо хүлээгээрэй гэж хэлээ. Би бас энэ санаачсан нөө шинжлэх ухааны хэрхэн бизнестэй холбох вэ гэдэг энэ юун дээр одоо жишээ нь дараа дараагийн бид нар сургууд дээр яг тэр биотехнологийн мэрэгчлэлтнийг авчирч агаад яг Монголд яг одоо биотехнологийн чиглэлээр юу хийвэл энэ ирээдүйн 30 жилд одоо асар их бүм болох вэ гэдгийг яг тэр хүнээс сонсвол одоо энэ цуврал подкастыг сонсож байгаа хүмүүс магадгүй мөнгөтэй хүмүүс нь эсвэл шийдэр гарах хүмүүс нь эсвэл одоо оюутан залуучууд бас магадгүй ямар нэгэн тийм зөвсөлчил шиг зэр зүйлийг олж харж олно шүү дээ. Энд дээр ахиц гарна. Үрдүн гарна. Тэгээ тийм одоо зүв зүйтэй юм шинжлэх ухаанд суралсан мэдлэг өгөх юм төлөө одоо хичээе яа. За ингэж дуусгая.